Орой мэдрэг үүтгэжтэй улаан бол ярилцлагын нэвтрүүлгийн манай хэлж дугаар хэлж байна. Өнөөдөр манай өрөөнд хөөлцөн дэд сайд асан Батамбрын энх баяр ирсэн ярилцлагад бэлэн болсон байна. Сайн байна уу та? Сайхан намарч байна уу? Сайн байна уу? Сайхан намарч байна уу? Сайхан. За дэд сайдын ажлаа өгөөд сүүлийн хэдэн сар 21 жилийн хугацаанд юу хийж байна? Ойр сонь сайх юу та байна? За яг хуу одоо тарих энийг л зарж байна амьдарч байна. Зарж байна уу? Тий, зарж байна. Энэ дотор байгаа юмаа зарж байна уу тий? Тий, толгоогоо зарж байна. Толгон дотор байгаа юмаа зарж амьдарч байна одоо. Тэр нь их янз янзын мэдээлэл, эрх мэдэлтэй холбоотой мэдээллүүд байгаад тэрийг зарж амьдарч байгаа гэж ойлгож болох уу? Үгүй үгүй. Хууль зүйн бодлогын судалгаан дээр бас олон улсын төсөлд богино хугацааны зөвлөх үйлчилгээ үзүүлж. Өнөөдөр таныг урьсан шалтгаан ер нь сүүлийн үед энэ нэг Монгол улсын хууль зүйн сайд Нямдорж гэдэг хүн рүү шууд товтлох, шууд тэр хүн энэр хүндийг халдан гутаах ийм одоо зохион байгуулалттай байж болзошгүй мэдээллүүд ар араасаа гарч эхэлж байгаа. Одоо сошиал медиагаар өөрөө ч бас янз янзын тайлбар өгч байгаа. Таа ч бас түн дээр бол нэлээд голлох үүрэг хүлээж байгаа. Тэгээд энэ ер нь хоёрын маргаан эхэлсэн цаг хугацаа энэ ер нь одоо яг зүгээр шууд л асуугаа шууд ярилцъя гэж бодож байгаа. Та залуу хүний хувьд л шууд арга хайлаад. Яг ямар учраас ингээд сайттайгаа маргаад идэв? Маргаа үсгэдэг. За би сайттай нэмдэрч гэдэг хөөнтэй бол огт маргаагүй. Огт маргаагүй. Сайт дэцээр ажиллаж байсан нэг жилийн хугацаанд ч гэсэн одоо тийм маргаал тий. Тэгэд байсан одоо тийм зүйл бол байхгүй. Урд нь одоо хамтарч ажиллаж байсан түүх ярих юм бол би чи 2001 онд Монгол Улсын Хурлах Монгол Ардын намын бүлгийн хуулийн зөвлөх байсан шүү дээ. За Улсын Хурлын даргын хуулийн зөвлөх байсан. Монгол Ардын намын даргын хуулийн зөвлөх юу зөвлөхөөр бас ажиллаж байсан. Улс төрийн бас одоо чөтөдөд одоо манай бүлгийн гишүүний хувьд бол тийм ээ тэрийг одоо хамтарч ажилласан гэдэгт оруулах уу одоо тэхэл бах та. Тэгэхээр тийм одоо он жилүүд бол одоо байна. Зүгээр сүүлийн үед гарч байгаа асуудал нь бол нэг маргаад гэхээсээ илүү жоон төвчээр алдарсан юмнууд бас байна. Ялангуяа одоо хин хөөлцөх хугацаатай холбоотойгоор ер нь сайдаар ажилласнаас хойш олон удаа шахажсэн шүү дээ. Чи өөрөө өргөдлөө өгч болчилтоо. Би яалаа гэж өгс тэ. Ямар хариуцлага алдсан. Таны ямар үүрэг даалгаврыг спилүүлв. Сайдын одоо бодлогыг дагаж ажиллах хэрэгтэй шүү дээ. Дэд сайд чи хуулиараа бүр. Тэгэхээр засгийн газар болон сайдын ямар улс төрийн бодлогыг би эсрэг үүсч юм уу? Бодлого тэрсэлдэв. Тэр тийм юм байхгүй. Аа тэгээ сүүл рүүгээ тэгээд ингээд гууч нэг үдээ даргатч нэг үдээ айлгаж нэг үдээ болохгүй болсон. Тэгээ сүүлдээ тэр одоо яг тэр одоо цөсөдл нэх юм. Тэр нь бол нөгөө нэг өнгөрсөн оны намар чи нөгөө дуудаад өглөө дуудаад өрөөндөө. За. Чи ерөөсөө юу яа? Чиний талаар маш ноцтой асуудал яригдчихэж байгаа. Чи энэ зоригийн эргийн хөөлт хугацаа хуулиар өөрчилж авчихсан гэдэг асуудал яригдчихэж байгаа. Чиний асуудал яригдах нэ. Чи өөрөө өргөдлөө өгчгөө дгүйл ярихгүй. Тэ мэ? А өөрөө өргөдлөө өгөхгүй л энэ асуудал чи ярина гэсэн баг. Тэнгүүт нь би жоохон төсөөлцөлдсөн юм уу гэдэг. Гэхдээ арайч тий. Очиж одоо зоригийн эргэхтэй одоо би утгалдаж байдаг. Зоригийн хэргийг хөөлт хугацаагаар би замхруулах ажлыг би зохион байгуулсан болж таардаг. Зоригч одоо хэн блэ? Би ч өөрөд орондын баяу бол манаа өгөөчин. Зоригч нь орондын дашгуур юм. Нэг нутгийн бурай цустай. Тэгээд энэ дэр арайчтай байт тий. Гэж жоохон би хурц илэрхийсэн. Тэгээд сүүлд нь бодоход бол ер нь
тактик нь бол сүйдэ болохгүй болгонгот миний жоохон энзэг одоо энгүүтийн яаж төснө хөдөл таарна гэж бодсон юм уу яасыг тэгээд тиймэрхүү тактик л хэрэгжсэн юм байна би зүгээр сүйдэ нь бодсон а ер нь бол зоргийн хэрэгтэй холбох ярьж байгаа асуудал бол бүр 2017 онд нэг хавар нэргүй хууль тогтоонд батлагдах үеэр Монгол Ардын намын улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн хаалттай урал дээр бас намайг ярьжсэн. Тэр нь энэ мөрдөн байцаалт шүүгээс мөрдөн байцаалтанд буцаадаг байх ёстой гэд нэмдэр сайд зүтгүүлээд засгийн газараас оруулсан төсөл эргүй хуулийн төсөл болохоор шүүгээс мөрдөн байцаалтанд нөгөө буцаах цаалтыг нь бол багахгүй болгсон байсан байхгүй юу. Тэгэхээр нөгөө хууль санаа улсын их хурл дээр тэрийг байнгын хороон дээр ихний хилцүүлэг дээр буцаадаг болгоод тэнгуут нь би жоохон гişүүдэд лобби хийсэн энэ хүлэгт. Засгийн газрынхаа төслийг хамгаалж. Нэгэн засгийн газрын одоо төлөөлж боловсруулсан тэгээд засгийн газраас улсын их хурлд орцсон төслийн хувьд бол би засгийн газрынхаа л байр суурийг хамгаалах ёстой шүү дээ. Тийм учраас тэр байр суурийг хамгаалт гişүүд бас ойлгож энд буцаадаг гэж болохгүй. Шүүхээс буцаадаг чинь цаана одоо энэ хуулийн байгуулах авилга авдгийг юм аа. Хэрэг маргааны чи завчдаг юм аа, хугацаа авдаг юм аа. Нийтийн цааш нөгөө шүүх прокурор мөрдөгч өмгөөлөгч нар чи хуйлдаж хахуул авдаг юм. Нөгөө авилгачтаас авилга л авдаг гол нөхөн багхгүй юу? Хугацаа очиж байгаа нь хэрийг багхгүй болгочтой. Тэгээ энэ болохгүй ээ гэдэг асуудлыг гişүүдэд бас ойлгуулад тэг гişүүдч бас хүлээж аваад нөгөө нэг хууль зүйн байнгын хороон дээр дэмжигдсэн байсан. Шүүхээс буцаах залтыг чуулган нэгдсэн чуулган дээр унагдсан багхгүй. Нөгөө нэмдэрж нарын гişүүдийн хууль зүйн байнгын хороон дээр дэмжүүлсэн саналыг нь чуулган дээр. Манай намц чинь бас ухаалаг юм ойлгодог гişүүд бас байгаа шүү дээ. Ганцхан нэмдэрж үгийг үнэн гэж ойлгодог бүгд ойлгодгүй шүү дээ. Тэгэхээр ингээд тайлбарлаад тэрийг бас ойлгоод унагдсан чинь нөгөө бүлгийн хурал дээр чангараад. Тэгэхдээ зоргийн хэрэгт анх удаа холбогдсон тэнд багхгүй 17 оны хавар бүр. Энэ инхээр энд шалгагдж байгаа зоргийн хэргийг буцаалахгүйгээр шийдэх гэж зорилгоор зориуд ингээд байгаамаа. Өөрөөр хэлбэл бараг захиалагчтай хувилдаж энэ хэргийг буцаалахгүйгээр шүүгээр шийдэж яллах гээд байгаамаа. Тийм учраас буцаадаг байх ёстой шүү гэж тайлбарсан багхгүй. Би тэр үед анх сонсоод гайхаж ирсэн. Яхаар одоо бүр зоргийн хэрэгтэй холбож ярьдаг юм бол тоо гэдэг яг тэр үед тэгээд угаал одоо тэгэл устдэр чижил байгаа биз тэ гэж удаал өнгөрсөн тэгээд тэр дараа нь тэр одоо 18 оны намар жил хагасын дараа холбоод тэг эн чинь ингээд гişүүдд ингээд имэйс тараагаад байдаг шатар тоглож байгаа бол ингээд өрөөнд вэн хөл цугцаа чи энэ заргийн гих гэл энэ инхэр яатсан байлаа гэж одоо болд молтын митинг гişүүд байж тээ. Тэгээ энэ чинь анх хөл цугцааг инхэр замхруусан гэдэг яг чи болд 2019 оны хавар 4 сард хөвлийн байгуулт хийж намайг цоллоод тэгээ би нөгөө дугаа байж исэн хүн чинь за дугаалвэ гэж бодож ирсэн нэггүй ер нь энэ одоо арай тэнцэж байгаа юм шиг. Тэгээд одоо энэ их сонин юмнууд яригчаа л да. Тэгээд одоо энэ өрөөндөө юм дурч гэдэг хүн хүмүүстэй шатар тоглоно. Шатрын хөлөг дээр яригдсан үгнүүдийг хүмүүс гараад яг тэр ярианд шууд итгээд хүмүүс авч үзэл ингээл шийдвэр гаргаад өөрсдөө мэдгэдэл ингээл явчихдаг юм. Юм дурч гэдэг хүнд ерөөсөө тэгээд бүгдээрээ итгэдэг гэж хэлэх гээд байгаа юм. Үгээр нь явдаг гэх гээд байгаа юм. Ер нь бол мэрэгсэн одоо устэрч багхгүй энэ тал дээр. 20 30 жил юу суралцсан. Энэ тал гэж айл тал. Одоо энэ устэр хийх тал дээр. Одоо ер нь хүм нустад нөлөөлөх талд бол гахалтай устэрч штэ одоо. Гахалтай. Одоо өнгөрсөн 20 30 жилийн түүхийг анзаарах юм бол манай чинь ингээл нэг л их ганцаардсан. Ингээл шудраг осны төлөө ганцаараад үзэл айгүй хэцүү. Тэгэл бусд нь өрөөс дэмжихгүй бүгд махвын бүлгэл зөө бусд нь бүгд махв. Тэгэл ганцаараа үзэл шудрагсны төлөө сүүлчийн цамцаа тасартал төмпөн төмпөнгөөр бөөлчдөл үзэл байдаг л нэг тийм дүртэй ингээл. Одоо ингээл намын баг хурал мурал хуралдахт чинь дарга нарын игнэнд суухгүй. Ганцаараа ингээл нэг юм зожигдуумаа ихтэй тэр урд очиод
нэг айгүй өрөвдмөр шүү дээ ингээ хараад. Өөрхий энэ энийг одоо ингээ анаа ингээ дарга нар дэмждэггүй шударгасны төлөө ингээ ганцаараа дуур хадал явьчихдаг бах та гэл ингээ харагдахаар. Чи хэлбэр мэлбэр бол классны шүү дээ юу гавья та ардын живчгч багхгүй юу. Тэгээд тэр одоо ингээ хүмүүс нөлөөлөх ойлгуулах талд ингээ нөгөө хэд нь бол яг хуулийн бурхан л гэж үздэг. Угаасаа. Тэ. Тэгээ одоо ингээ болд мэтийн хүмүүс нь ингээл одоо өөрийн толгойгүй юм уу? Одоо өдийн насны хүн гэхэд өдийн насны устөрт одоо чанагдсан хүн байжээч хэн юу ярьдаг те хэнд итгэх үе ямар баримт нотлохоо яд сөхөд харчиж болно шүү дээ. Тийм байхгүй гоо шууд намайг зоригийн хэрэгтэй шууд холбоо тавлын бахурал дээр ус орондоо яар тацчихж байгаа байхгүй. Тэгээ би ер нь дугаа өгж болохгүй юм байна. Ер нь энийг хэлэх хэстэй байна гэдээ танаа энэ НТВ нэвтрүүлэгт нэг орж анх ярьсан шүү дээ. Хөлзөн банк орон дээр энэ. Ойлоо тэгээд дараалтаа ярина. Ер нь ингээд за ингээд маргаан хизэн эсгэлсэн бэ гэж ихний асуулт хэлсэн. Тэгээд ингэж ингэж явсан гэж та тайлбарлаж байна л да. Олон нийт болохоор хизэн мэдж хэлсэн гэхээр таныг нөгөө нэг Twitter ч эргээд ажиллаа хийхгүй байна гэдэг яриа анх гарч хэлсэн. Тэр нэг чуулганы танхим, банкны хорооны танхим, чуулган танхим баха. Банк орон дээр ч бас хэлжсэн тий. Таныг ингэж ажиллаа хийгээд ерөөсөө мэдхгүй энэ орж ирсэн хуйлаа хар та нар гэдэг загинжсэн тий. Тэндээс л анхны маргаа ихэлсэн гэж тухайн үед бол тэр нэг ийм зүйл энэ гадаадд үүдэг нэр сум яч болохгүй байх шүү дээ. Энээс болоод энэ зарим гишүүд үндсэлтэй юм яриад байна шүү дээ. Тэр офшор үстэнд л зохицуулсан хууль байх ёстой шүү дээ. Тэрий чинь тодорхойлж болно гэж мөнгө хөргөл хэлсэн шүү дээ. Тэр мөнгө хөргөлийн том ёлыг аваад энэ дээр суул да та нар. Нэг юм оруулж ирчихэл дутуж байсан хамаагүй гаргуулж яваад ялаас салж авъя, шүүмжлээс салж авъя гээл зүтгэж ахын та нар. Ингиш та нарыг ажил хийгэж томсон юм хаши. Та нарын залхуу гэр нь яана. Тэлэн вахын шалтга шалтга ярддаг. Булсан болоогүй тэр офшор гэдэг тодорхойлтын дотор оруул л да. Юуны чи яасан гадаад ус. За энийг би жоохон тайлбар хэлнэ. Энэ бол нэг офшор бүсийн асуудал их эд яригдаад тэрний дараа энэ офшорт нэг тусгаалсан хуультай заалттай болж арга хэмжээ шууд тооцдаг болох тухай яригдаж нэг хуультай болсон тийм анаг чинь. Тэгээд энийг бол боловсруулсан одоо голсон хүн бол та. Тэгээд тэрэн дээрээ офшорчдыг хамгаалсан гэдэг байдлаар өөрөөр хэлэх юм бол энэ нэг юм гадаадд данстай гадаадд одоо мөнгөө байршуулахыг хориглоно гэдэг заалттай орж ирснийг нь офшор гэдэг үгтэй болголдо та нар гэж ингэ загинж байгаа. Тэ? Яг энэ нэг хэлбэр харагдаж байна л та нар ажиллаа мэдэхгүй байна гэж ингэ загинж байгаа. Тэгээ эндээс эхлээд монголчууд ер нь хоёрыг нэг хууль зүйн дэд сайд нь ийм юм байна. Энэнд орж сайд бол ингэж ингэж хэлж байна гэж. Тэгээ би хуулийн ингээ аваад үзсэн чинь нэрээ ус яг ингэдэг гадаадд гэж оруулж ирээд офшор гэд тэндэг улаан цайм хүмүүс ингээ яригдчихэж байгаа. Тэнд бас нэг хамрал бүхий итгээд гээд хоёр удаа нэг хоёр маргаан асуудал дээр маргаан үүссэн байдгийг мэлээ. Тэгээд энэ нэг энэ үгэн дээр асуудал үүсээд байгаа. Офшор гэдэг. Та одоо ингээ таны өөрийн чинь CV юмыг ингээ хараад байхаар бас тий. Зарим офшорт холбогдсон хүмүүсийн тус одоо зөвлөхийгээ явж исэн байх шигтэй тий. Тэр энэ офшорчдыг хамгаалах гэж гэдэг нэмдур сайдын зөв юм шүү. Ер нь анх оруулж ирэхдээ та яагаад энэ офшор гэдэг үгнээс тэтгэлэх цухтаа гацсан юм? Тэрийг хилээ загнаад байна л да. Тэг энэ наадах чинь 2016 оны 10 сард яг хэлж байна. Энэ үг. Гой гүвж байгаа зүйтэй тий. Тий. Сайхан гүвж байгаа. Тий. Ер нь бол тоосоо гартал гүйлж байгаа. Тэгээ ер нь бол яг хуу энэ хууль боловсрангуй болох юм дээр одоо Ахмад одоо туршлагатай устөрчдийнхээ үгийг сонсож хатуу үг сонсож явахт бол ер нь залуучууд гэмгүй шүү дээ. Өөрсдөө нь л сайн. Тэ мэ? За яг уу энэ яг энэний ард бол хоёр юм байгаа. Хоёр юм болсон. За тэрийг нь би бас хэлчихье л гэж бодож байна. 2016 онд шинэ засгийн газар байгуулагдаад хамгийн анхны хуралдаанаараа одоо Эрдэнэ нутгийн засгийн газар хамгийн анхны хуралдаанаараа хууль зүйн дотоод хэргийн сайд бямд зөвхөн үүрэг өгсөн байт. За. Офшорыг хоригдсан хууль энэ төсөл яаралтай орулж ир гэж. За ингээд би 2016 оны 8 сарын 8-нд ажиллаа аваад
яг одоо ордноор явж байгаа юм цагсайд хэлжсэн байхгүй. За чиний хамгийн анхны засгийн газраас өгчөд таалгар бол одоо энэ хуулийг хоригдсан хууль энэ төслийн аралтаа боловсруулаа гэдэг. Тэгээ тэр үед болохоор офшорын сэдв маш хүчтэй баяр цогтын офшор илэрсэн. Ямар ч хариуцлага байхгүй. Дэд дарга ажиллав гэвэл болоо. Хууль зүйн хариуцлага байхгүй. Ёс суртахууны хариуцлага хүлээж байна гэдэг өөрөө болцсон. Хууль зүйн хариуцлага ярьсан чинь Монгол улсад төрийн албаа агч офшор бүсэд данстай байх. Данс нэг. Хийг хоригдсан хууль байхгүй. Хууль байхгүй байгаа гэдэг. Тэгэхээр нэн тэргуунд одоо энэ төрийн албаа агчдыг ялангуяа улс төр нөлөө бүхий этгээдүүдийг офшор бүсэд данстай байхыг хоригдсан хуулийг шаардлагатай болсон. За ингээд бямцэг сайдын тушаалаар ажлын хэсэг байгуулагдаад би одоо анхныхаа одоо хамгийн анхныхаа даалгавар واخгүй юм чи юу юм. Хуулийн төслийг боловсруулж хийгээд тэг ингээд яам яамдын хуулийн байгууллагуудын бас хүмүүс оролцуулаад хуулийн төсөл боловсруулад тэгээд тэр ажлын хэсэгт болохоор гадаад яамнаас одоо нэмдэрт сайдын хүү анх хоёр гадаад яамныг төлөөлөөд энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүн байсан. Тэгээ би энэ яг офшор одоо нэмдэрт сайд намайг гадаад ус гэж хэллээ. Офшор бүс гэж нэрлэгээгүй загнадаа шүү дээ. Тийм тодорхой хүн дэр. Би анх өөрөө боловсруулахдаа болохоор офшор бүсэд гээд тэгээ н офшор бүсийнхээ жагсаалтыг болохоор Монгол банк сангийн ам хамтарч батална гээд төслөө хийцэн байсан байхгүй юу? Тэгээ ажлын хэсгтээ танилцууллаа. Тэгээ танилцуулсан чинь нөгөө манай анх хоёр манд нэмдэрч анх хоёр манд нөгөө ёстой ингэж болохгүй. Наач одоо бүр гадаад харилцаанд дипломат ясанд бол одоо бүр хар шүлэл бол. Монгол улсаас аль нэгэн тусгаар улсыг офшор гэж зарлаж тэгхтээ бүр хуулаараа. Тэгээ хар юм жагсаалт маягийн юм гаргаад нөгөө улсаа. Танах баба улс, манах гого улс гэж ингэж хэлдэг ийм олон улсын дипломат харилцааны жишэг байхгүй. Энэ гадаад Монгол улсын гадаад харилцаанд дипломат ясанд одоо маш их сөрөг үр дагавартай болно. Гадаад яа миний хэрхий зөвшөөрөхгүй. Тэгээ би тэгсэн. Гүчи тэгвэл юу вэ? Сайдасаа бүтгүүл алд мчиг. Одоо би чиний үгээр бас баримт хийхгүй. Сайдасаа албан ёсны танаа яамны байр суурь чи авна гэдэг. Тэгвэр гадаад хэргийн сайдын бичгтээ энэ бичиг нэрсэн. Одоо энийг зөвшөөрөхгүй гадаад ус гэж томьёол гэдэг. Тэгээ гадаад ус гэж томьёолоод нэгд гадаад яам зөвшөөрөхгүй байгаа учраас гадаад улс оронд гэж хоригдно гэж оруулаад тэгээ засгийн газар дээр дэмжигдээд их хурал дээр ороод тэг их хурал дээр ороод аавд нь алуулж хүүхэн гаргасан санал аав дээр нь. Уг нь мань хүн бол одоо манийг л гөвөөд ээ гэж бодоод байгаа шүү. Юм хоржоонтой байхгүй. Хэрэг дээр хүүгээ гөвөөд байгаа шүү дээ. Ер нь бол. Би хүүгийнх нь өмнөөс баллуулаад байгаа байхгүй. Хэрийн одоо тухайн үед ерөөсөө мдэггүй л дээ. Тухайн үед яга ярьж хэлж байгаагүй. Би энэ хэлж яах юм одоо ийм юм. Би өөрөө ажлын хэсгийн ахлагч засгийн газраас боловсруулсан ажлын хэсгийн ахлагчд одоо танаа хүү гэсэн юм аа гэж гэлтэй биш. Би зөвхөн чуулганы танхимд анхаад хэлжсэн байхгүй. Тэгээд чи аавда хэлээч. Би одоо чамаас одоо аавч чиг өгүүлээд байна шүү дээ. Зүгээр тэгээдээч шүү дээ. Тэгээд эн чинь нэг ажил нэгэнт эн чинь том ажлын хэсэг нэгэн засгийн газрын байр суурь учраас тэгээд юм болгон дээр тайлбар хэлээд яваад байх хэрэггүй шүү дээ. Шууд харахад бол энэ тэгж байгаа юм л да. Ерөөсөө офшор бүс гэдэг маань бол одоо яг шууд дотоороо оршил иргэн гадна буюу татвараас татваргүй бүс гэж байгаа юм тий. Гадаад зүгээр гадаадын улс орон татваргүй бүс хоёр чинь хоёулаа ялгаатай тий. Гэтэл энийг ингээд гадаад гэдэг байдлаар ерөөхд нь ингэж алгуулгаж байгаа нөө татваргүй бүс би офшор бүсэд мөнгө хөрөнгө хадгалах байршуулахын боломжийг нь илүү хаацалж байгаа хэлбэр нь шууд харагдаж байгаа юм л да. Гүг би бол зарчмын хувьд бол анх хоёрын саналыг буруу гээгүй шүү. Би бол бас зарчмын зүв байсан гэж үздэг. Офшор одоо улс орон гээд айлныг улсыг шууд зарлж чаар. Жишээлбэл дараа нь бол энэ Швейцарын холбооны улс бол манад бүр ноот өгсөн шүү дээ. Танаа авах яагаад манаахыг офшор улс гэж хуулиар зарлаад байгаа юм бэ гэдэг асуудлыг ярьсан шүү дээ. Одоо Зандан шатар даргаыг хүртэл улсын хурлын даргаын үед Швейцарт албан ажил хийх гэдэг юм асуудал албан ёсоор тавьсан. Швейцарын албан ёсны парламентын дарга ирээд бас манай гишүүдтэй уулзахдаа танах яагаад ингэж ийм практик байхгүй юм яагаад ингэж нэг улс нөгөө улсыгаа ингэж зарлаад байгаа гэдэг асуудал тавиадсан байхгүй. А ер нь бол аль нэг улс нөгөө улсыгаа хар улс, саарл улс гэж ингэж хууль гаргаж парламент нь. Ингэж цолдог ийм одоо дипломат усны жишэг бол байдгүй юм билээ. Тэгээ одоо дэгцсэн шүү. Тэгээ одоо яах вэ? Тэгэл
Тэгээд одоо нэмдүр сайдынхаа саналыг авахгүй бол энэ ч одоо офшорчдыг хамгаалсан болоод байгаа хэрэг. Тэгээд үүссэн аюул ханаг юм. Одоо ингээд олон улсад гээд та түрүүн тайлбар хэлж штэ ийм юм учиртай гадаад яамнаас гээд. Одоо яг биднэрт ирдсэн биднэрийг тийм олон улсад эгүү байдалд оруулсан байт юм уу тий. Бид нэр өөртөө энэ буруу зүйл хийцэн байна шүү гэдэг горыг нь намссан энэ үйл явдал байгаа юм уу? Болсон юм уу? Тэр айдас чинь ер нь бил олсон юм. Зүгээр л байгаа юм шүү. Манайх нөгөө харьцангуй гадаад талд бас том тоглогч биш учраас одоо нөлөө бүхий тоглогч өөрөөр бил ингэснээрээ манай улс ямар нэгэн тэр одоо харилцаа холбоонуудыг таслах хориг тавих бусад улсад тийм хэмжээний одоо нөлөө жимпан одоо гайгүй учраас асуудал гайгүй байгаа даа гэхгүй юу? Тэрий чин мэдээл энэ хашир туршлагатай улс төрч чинь тэрий чин мэдж байгаа учраас л наадха та нар гадаад биш зүгээр офшор гэдгээр нь яваа. Одоо офшор данстай чинь асуудал үүсэт байна аа гэдгийг нь хэлж өгч байгаа байхгүй да. Ер нь бол ингээд офшортой ингээд амар зарласнаар л тэмцдэг шүү дээ. Одоо ингээд офшортой хамгаалаа гэдэг шүү дээ. Тэр үед чинь жишээл 2017 оны ихэр байж шүү дээ. Одоо энэ баяр цөхтэй офшор Швейцарт одоо их нууц дансууд байсан идэрсэн бирсэн гэдэг шүү дээ. Энд чинь Швейцарт руу миний гар хүсгтээ анх ажиллагаанууд явж байсан шүү дээ. Баяр цөхтэй шалах асуудал ч офшорыг илрүүлэх асуудал ч. Тэгэхээр энэ хуулийн байгууллагад одоо ажиллаж байгаа хүмүүс ч одоо ингээд бас энэ чинь хил зарлаа л, шоудаа л. Ер нь гэмтрийг ингээд шоудж илрүүлдэг шүү дээ. Ажиллаж хийж байгаа байхгүй юу? Тэрийгээ ингээд одоо офшортойгоо тэмцэж байгаа тэргээл зарлаад энэ шоудаг асуудал биш байхгүй юу? Гол нь үр дүн шүү дээ. Тэгэл одоо тухайн үед нөгөө Швейцар чинь манайхтай эргэцүүлэн цуцлааны гэрээ байхгүй учраас улс төр болон дипломатын аргаар л харьцаж байгаа байхгүй юу? Улс төр болон дипломатын аргаар. Өөрөөр хэл айлын тал бол заавал тэр нотлох баримтыг одоо бидэнд өгөх хууль зүйн үүрэг байхгүй. Манай хоёр улсын хооронд гэрээ байхгүй. Тэгвэл одоо улс төр дипломатын аргаар бид нэр бас харьцаал. Одоо би өөрөө хэлж чит би өөрөө гараа өсгөт. Өсөж зурж хүсэлт явж исэн. Тэр мөрдөн шалах тэр юм үжи илрүүлэх те. Тэр офшорттой чи тэмцэх. Тэр ажиллаж хийж л байсан. Тэрийгээ тэгээд ярьж байгаагүй л байхгүй чиний. Ингээч бас нэг залт байгаа. Тэгээд энэ яг гадаад гэдэг үгийн тэр офшор болгоч байгаа шиг ингээд явсан. Бас нэг арга зайл нь одоо манай энэ том олигархууд чинь авилгын хэрэгцээ жиглэгдээд байгаа хүмүүс чинь мөнгөө яадаг гэхээр өөрөө ерөөсөө тэр мөнгөндөө гар урдггүй тий. Хамаарал бүх итгээд буюу тэр нэг гэр бүл амаатан садан тий. Үр хүүхд төрөө ингэж хүүхдийнхээ нэр дээр бүгдийг явуулдаг. Одоо тэгэл тэрний ч байшин энэний ч данс гэл ингээл миний охины ч үгэл ингээл яваад штэ зөндөл байна. Тэгээ энийг бас гэр бүлийн хамаарлын бүхий этгээд гэдэг юмнуудыг оруулж ирээч гэж бас та хэдэд хэлжээж оруулж ирсэн. Та хэд бас тэрийг нь оруулаг бас. Болохгүй ээ над хүүхдүүд ерөөсөө энэ хамаатан сад анхнаас нь халдаж болохгүй. Хатуу байр суурьтаас энэ үндсэн үйл зөрчиж байгаа. Гэм буруутны ял зэмлийг гэр бүлийн гишүүн төрөл саданд нь халдаа гэдгийг хоригдно гэсэн үндсэн үйлийн заалт байна. Тэгээ өөр яах юм? Харин би дуусчихв. Зэмлэлийг гэж аа. За энэ нь юу гэсэн үг вэхээр гэр бүлийн гишүүд хамаарал бүхий этгээдүүдийнхээ нэр дээр хууль бус аргаар олсон хөрөнгөө нууж байгаа. Тэр үүдлүүдийг шалгахгүй гэсэн үг биш байхгүй да. Энэ гэмт хэргийг шалгадаг асуудал чинь цааш их сонирхтын төрчтэй хуулиар зохицуулагддаг. Гэмт хэргийн асуудал зөвхөн эргүү хуулиар зохицуулагддаг. Ганцхан эргүү хууль. Энэ сонирхлын зөрчлийн хуулийн өөрчлөлт яриад байгаа шүү дээ. Сонирхлын зөрчлийн хуулин дээр гэмт хэргийн асуудал яриад байсан байхгүй юу? Тэгэхээр би хэлчихсэн байхгүй үгүй ээ. Энэ асуудал чинь эргүү хууль дээр угаасаа байгаа. Мөнгө угаах, авилга авах, үнэлгүүгээр хөрөнгөж. Энэ бүх заалтууд чинь эргүү хуульд одоо ч байгаа. Өмнө нь ч байсан. Энэ хуулийг ярьж байхад ч байсан. Энэ хуулийг ярьж байхад шалгаж ирсэн. Энэ хуулийг ярьж байхад ч хүмүүс шийдэгдэж ирсэн. Хамаарл бүхий этгээдийнх нь бүгдийг хөрөнгө шалгадагч туулын байгууллагууд хааштай ийм шалгадаг ямиг эргүү хууль байж байгаа ямиг сонирхлын зөрчлийн хууль дээр ингээд байхгүй юм шигээр офшор бүсэд гэж байхгүй шүү дээ. Үгүй ээ. Хамаарл бүхий этгээдийн шалгахгүй юм шигээр ингээд заавал бич гэдэг асуудал яриад байсан байхгүй. Тэгэхээр хааштай байгаа наа чи эргүү хуулиараа зохицуулагдана. Гэнт тэргийн асуудал эргүү хуулиар зохицуулагдана шүү дээ. Тэн дээр чи бүх асуудал нь байгаа байхгүй. Бүх асуудал нь байгаа. Тэр үед одоо 16 оны 10 сар тий 16 оны 10 сард одоо жишээлбэл тэр үед шийдэгчээс одоо нүүрсний ганц бүхий эргүүн тийм үү. Тэгэл ямар хамаар бүхий этгээд бүхий өрөнгө дээр
данс руу мөнгө орсон гарсан гэж бүгдийг нь аваачаа шийдэж хэлсэн биз дээ. Тэгээд хуулийн байгууллага яасан? Хууль байхгүй байсан учраас шийдэж хэлсэн юм уу? Үгүй л байгаа зү дээ. Хууль нь ерэн чи эргүүлэр зохицуулагддаг байхгүй. Тэгтээ офшор. Тэгээд зөвөр мэдчихэж байгаа шүү дээ. Одоо нэмэр сайд бол энэ асуудал эргүүлэр зохицуулагддаг мэдхийн дээр мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ яах гэж ингэх юм. Уу яах вэ? Одоо тэгээд би л хууль мэддэг. Одоо анхнаас нь дарж явж шүү дээ. Юу ч мэдхгүй одоо нэг ингээл нэг өдөр чуулж одоо наач гэдэг чинь нэг өдөр хуулж бичиж мэдхгүй одоо ингээл бараг мангар уцсан тий гэл жирэхэн оронд хууль уншаа ваа тий тий ваа жирэхэн оронд хууль уншаа гэдэг наад ер нь бол даа шүү дээ наадах чинь ягаад над руу ингээд дайрсан яг шалтгаан нь бол энэ офшор юу л та хамаагүй үн тийм үү хамаагүй ягаад тэр яг энэний өмнө мань хүн цэнцүүргийн яранд орсон байдаг байхгүй юу Цэнзүргүй яранд орж явахдаа нэг ноцтой усын нууц атлсан. Усын нууц атлахгүй юу? Тэрний үгс өгөхөөр зоргийн хэргийг ярьж хаад ингээ би энэ хуулийн байгууллагын одоо энэ нөлөө бүхий хүмүүсээс асуусаа энэ хэргийн одоо талаар одоо яасан. Тэгээ би өөрсдөө хэлсэн мэлсэн гэ ингээд өөр би нэг машин нууцын зэрэгэлтэй. Усын машин нууцын зэрэгэлтэй. Ийм хэргийн талаарх мэдээллийг өөрөө авдаг бөгөө чиглэл өгдөг гэдгээ өөрөө цензургаараа илчилсэн байхгүй материал гаргаж өөрөө өөрийгөө барьцсан байх бариад өгцсөн байхгүй ам алж байгаа. Тэнгүүт нь би тэр үед нь энэ одоо хэн улсын нууц атаа яваад байгаа юм бэ гэж ингэж жиргэжтгий. Хүмүүс бол анзаараагүй л дээ. Манай юм чи жиргээ уншдаг шүү дээ. Жиргээд бай байнг байдаг шүү дээ. Тэр байтугай одоо намайг жиргэдэг мэрэгдэг гэчээд өөрөө бол яг уулзахаараа Эхүүрээ чиний жиргээч чи одоо олон хүнд төрхий ер нь хүн их уншдаг юм байна. Чиний ингээд жиргээтгэж, тэгээ жиргээтгэж, тэрийг гусаатгаач гэдэр гэж өөрөө хэлдэг хүн шүү дээ. Тий. Тэгэхэр чин хутлаахгүй юу? Тэгээ тэр нь дуурлаад ингээд жиргээгээр юу яагаад гэдэг чинь нөгөө өөрийг нь одоо усын энэ жирүүгийн гимтэрэг багхгүй юу? Усын нууц задруусан гэдэг. За тэгээ тэрнээс чинь хойш ингээд юм явдаг юм аа. Тэгээд нэг усын машин нууцын зэрэгэлд хамаардаг юм мэдээлэл дилгэлээ гэ та ярьдаг те. Яагаад дилгэд хин дилгээ яваад байгаа юм бэ гэдэг. Тийм. Нэг жирэгдэг те. Тэр жиргээг ус үзэгчтэй харуулна. Тэгээд нэг таван зүүнээс чинь хойш бас өөр дээр нь баахан хэрэгүүд үсээд ингээд нийтдээ нэг таван хэрэг дээр одоо намаа шалгаж байна. Асуудал үүсгэж байна гэдэг те. Нэг нь одоо энэ хэрэг баг. Өөр ер нь тэр ямар хэрэгүүд үү тийм тэр нь одоо яг ярьж ирэхснийг асуучих гэж бодлоо. Яг таван хэрэг шалгаж байгаа гэдэг. Өөрөө бол тэгээд байгаа шүү дээ. Хуулийн одоо хонгил мафийнхан одоо над дээр үртэл хэрэг үүсгэсэн над дээр уур таван хэрэг үүсгэсэн гэдэр гэж чуулган дээр яриад байдаг шүү дээ. Тийм ярьцлага өгөх. Бүгд улсын машин нууцын зэрэгэлтэй хэрэгүүд. Машин нууцын зэрэгэлт. Улсын одоо машин нууцын одоо зэрэгэлтэй хэрэгүүд. За нэг нь бол зоргийн хэргийг одоо захиалагчийг илрүүлэх ажилд зохион байгуулалтаар садаа авчруулж байгаа гэдэг хэрэг юм шиг байна. За нэг нь бол цензургүй яриа хувьяараа хоёр дахь удаагийнхаа цензургүй яриа шивэн. Орх хувьяараа улсын машин нууцын зэрэгэлтэй шүүхийн шийдвэрийг дэлгэцэнд үзүүлээд Монгол улсын тагнуулын байгууллагын гүйцэтгэх ажилтны нэрийг ил зарласан. Одоо манай тагнуулыг олон нийт цаа илчлээ хэсэн байхгүй. Тэгэхээр тэр үний ч одоо аймнаас юу байх вэ? Монгол улсын хууль зүйн сайд нь тагнуулчаа олон нийт ингээд зарлаад ахаар хэн манай улсын тагнуулын байгууллагатай харьцаж илсэж ажиллах уу? Боёо, Монгол улсын үндэсний аюулгүй байдал нэлээд ноцтой хор уршиг учруулсан ийм асуудал гарцсан байхгүй юу? Тэгээ өөрийгөө аврах гээд 2018 оны 3 сард засгийн газраас тогтоол гаргуулаад нөгөө цензургийн яранд задлсан усын нууц, машин нууц хэрэгэ ил болгоцсон. Ил болгоцсон. Тэгвэл ил болгоцсон гэдэг одоо олон нийтэд нэг ил болгоод заалаад байгаа юм бас баахгүй. Ер нь бол өөрийгөө л ухаанда усын нууц задлсан гэдэг өөрөө хэрэг үүсгэчихэнгүүт аврах гад. Тийм ил болгоцсон тогтоол гаргуулсан байхгүй. Тэглээгээд ер нь яг нарийн хариул бас хэрэг хаагдах ёсгүй хууль авирал. Ягаад тэгэхэр тухайн үед л Тэр цензургийн яранд орох үед тэр дэлгэцээр харуулж явах үед тэр чинь усын машин нууцын тамхтай л байсан. Тэгээд тэрийг дараа нь ил болголоо гэд усын нууц задлсан хэрэг нь хаагдах ёсгүй байхгүй. Ягаад тэгэхэр хулгай хийчээд яг гардуулангуут нь
бүр баригдаад хэрэг үсгэнгүүт нь заа болий би буцаагаад өгч. Одоо би хэрэг хийгээгүй үсттэй гэд хаадгүй үсттэй. Тэ мэ? Энтэй адилхан байхгүй. Бол нэг ийм хэрэг юм шиг. За гуравтхан нь бол яг хөө зүгээр олон нийт хэл болсноор бол тэр сэтгүүлчийн хөлөвсөөр таган чангасан гэдэг асуудал байгаа. Сэтгүүлчийн хөлөвсөөр таганасан. Яа нэгэн дүлэн болоод тасан шүү дээ. Одоо тагнуулын байгууллагад очиж мэдээлэл өглөө гэвэл баахан сэтгүүлчдээ тэр асуугаал өөрөө ч гэсэн тайлбар өгч өлөө яалаа чинь. Нэг тийм хэрэг байгаа. Сэтгүүлчийн хөлөвсөөр одоо таган чангасан гэдэг асуудал дээр өөр дөр хэрэг үүсгэсэн байхгүй юу? Тагнуулын байгууллага. За зүгээр миний ойлгож байгаагаар энд ямар логик хэрэг байна вэ гэхээр цагдаагийн эрүүгийн цагдаагийн газрын 2-3 эрүүгийн төлөөлөгчөө гүйцэтгэх ажилтнууд өөрөөр хэлбэл нууц мөрөн шатах ажиллагаа явуулдаг хүмүүс төр бол одоо эрүүгээр гүйцэтгэсэн байгаа гэж би ойлгож байгаа. Тэд нартай хамт энэ дөр цаадад бас тэр хүмүүс бол хиний даалгавраар тэр нууц гүйцэтгэх ажлыг хийдэг үхээр зөвхөн эрүүгийн цагдаагийн газрын даргын даалгавраар буюу одоо нууц мөрөн шалгаа ажиллагааг үдирдах даргын даалгавраар тийм нууц үйл ажиллагаа явуулна шүү дээ. Тэгээ тэр гүйцэтгэх ажил хууль бусаар хийсэн байна. Өөрөөр хэлбэл прокурорын төвшөрлөгөө хийсэн байгаад байгаа. А тэр гүйцэтгэх ажлын одоо авагдсан мэдээ баримтууд нь нэмдэр сайт дээр байж байгаад байж шүү дээ нэмдэр сайт дээр бүр ингээд өөр дээрээ төвлөрүүлсэн. Одоо тэр нууц мөрөн шалгах ажиллагааны дүн үр дүн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр үр дүн мань хүн чинь яг одоо нөгөө өөрөө баавар юм чинь над хууль үйлчлэг гүл гэдэг хүн шүү дээ. Тэгээ бааварлж байгаа хүн амтнд үзүүлсэн юм шүүх. Өөрөө бааварлж чад өөрийгөө илчлэхгүй юу. Тэгээ тэр нь баригдаад тэгээ юу юм хууль усаар хийгдсэн гүйцэтгэх ажил хаана нэгчүүгээд өөр дөр нь хэрэг үүсгэдэд тодруулга авахдсан юм шиг ба гэж л би ойлгож байгаа. А энэний завсар зүгээр гол нь юу болсон гэхээр яг тухайн үед яг тэр эрүүгийн хэрэг үүсгэдэд өндөр цай шалгаж явах үеэр бас зөвлөгөө явуул болоод тэр эрүүгийн цагдаагийн газрын дарга байсан надтай адилхан нэртэй тэр хүнгийнт одоо өвчнөр нас орсон. Нас орсон баггүй. Тэгэхээр нөгөө яг гүйцэтгэх ажилтнууд бол дарагдаал хайгаа даалгавраар шууд нэндэр сайт таарцахгүй байх нь шүү дээ. Дараахад даалгавраар л ажиллаад байсан байх нь шүү дээ. Дарагдаа өгсөн байгаад гэдэг нь а нэндэр сайт тэнэс мэдээтэйг олж авсыг гэдэг те. Тэр гүн тэр дарга өгсөн баггүй нас орсон баггүй. Тэгээд мэдээг одоод энэ хэрэг би зөвхөн ямар авцтайгаа мэдэхгүй зүгээр ийм л логикл байгаа л гэж ойлгодог шүү. Хөөе, саний над чих ноцтой мэдлэл юм шиг. Энэ тэг хүн амьны хэрэг гэж та үзэж байгаа юм. Үгүй шүү дээ. Би тэгж хэлээгүй шүү дээ. Зүгээр золгүй байдлаар одоо гинт золгүй байдлаар гэдэг таяг баталгаатай. Өвчний улмаас нас орсон байхгүй юу? Гэдэгт итгэж байгаа юм. Итгэж байгаа юм. Өвчний улмаас нас орсон одоо би өөрөө гэрт нас очиж ирсэн. Тэр одоо шууд л илэрхийлж очиж ирсэн. Ийм хэрэгүүдэд шалгаж байсан гэж. Ер нь энэ та өөрөө энэ хууль зүйн дэд сайд байж байсан бас хариуцлагатай байж байсан. Энэ нэг юм сайд нар чинь ингээд мөрдөн байцаалтын ажил энэ файлууд тий түрүүний тэр мөрдөн байцаалтын үр дүнгууд гар дээр авсан байж л гэж. Энэ нэг юм мөрдөн байцаалтын цагдаагийн үйл ажиллагаа шууд нөлөөлдөг тийм энэ бол ерөөсө байдаг зүйл үү ер нь аль эртний л байдаг зүйл үү? Энэ би бол одоо байдаг зүйл үхэхэр юм байгаа юм. Сүүлийн одоо 20-30 жилийн бараг 70% нь нөгөө нэг хүн сайд байсан байхгүй юу? Тэ. Нэг л хүн сайд байсан шүү дээ. 20-30 жил одоо 5 удаа. Тэгээ сүүл би бол зүгээр боддгоо сүүл дээр намайг хэлдэг тэ. Одоо яадгийг би бол хуулийн дээр гэдэг тэр нөгөө нэг одоо бэлэг танхаа гэх юм. Тэр хев шинж рүүгээ ороод тэгэл явсаар агаал
одоо зургатаар хүртэл хамаагүй ярьж штэ одоо ингээд шууд тэ чиглэл өгдөг мөгдөг мэдээлэл авдаг мавдаг ингээд шууд яриад байгаа хөөхгүй. Тэгээ уг нь шудраг хувьд ёстой усууд энэ чинь үндсүүдээр хариуд штэ. Мөрдөн шалах үйл ажиллагаанд хөдөлгөөс оролцсон. Чиглэл даалгавар өг. Асуудал бол устрын албан шалтанд шууд үндсэн хуйдаар хориотой бөгөөд гэмтэрэг. Юу уу гадаа та? Кофе ууч. Ундаа уух юм уу? Аа. Гой ундаа уух. Одоо хойл. За баярлалаа одоо. Байгалийн гаралтай маань уучлалтад. Реклам цаа. Реклам хэлчихээ. За. Гэтэ гой ундаа нутчих. Аа тэгвэл ийш нь харуулж байгаа басан чи. Аа тэгээд авчих. Задлаад ууж болно гой. Аа. Скэл задлаад гой ууж болно. За тэгээд тараа. Ингээд явж байгаа маа. Тэгээ та ингээд энэ хүнийг бол хуулийн босс мос гэх мэтлэн юм яриад сүүлд энэ хүн хөлдөх хугацааны хугацааг өөрчилсөн хэргийн хүн хөлдөх хугацааг өөрчилсөн асуудал дээр нэмтор цайтыг буруутгасан. Тэгсэн чинь нөгөө хүн сая өнгөрсөн 7 өнөخت 25 телевизэд ганцхан 25 сувагч байна. Энийг бас онцгой л хэлч. 25 дугаар сувагч телевизэд тайлбар өгөхдөө хэлсэн. Энэ чинь өөрөө тэр яриад яваад байгаа хүүгийн өөрөх нь хийж байгаа юм а гэт. Тэр эргүүн тэр кино шийдвэрлэх үйл. Тэр үед Жорданас байнг орооны дарга байсан. Хамгийн хөөрхөн нь яг тэр хуулийг батлуулсан, хөөцөлж батлуулсан ажлын хэсэгт нурсан хүн. Тэр миний дэд цаад бас инквайр гэдэг хүн. Ингээд хэлчих. Инквайр гэдэг хүн. Тэгээд ингээд яасан чинь нэг бичлэг та фейсбુક дээр тавьсан. Тэгсэн. Би тэр дорн тавьсан. Тэр дорн тавьсан. Хариу тий. Цагийн дараа тавьсан. Цагийн дараа. Тэг хүлээж ирсэн юм шиг. Бэлэн байсан. Бэлэн байсан. Тэр бичлэг нь одоо юм. Тэгэхээр энэ дээр одоо хөөлцөх хугацаагаар ядаж цогцтгүй байдлаар юм аваад тэр хугацаанд шалгалт дуусуулдуулаад дуусахгүй бол тэгээ хөөлцөх хугацаа дууссан гэдэг үндслээр хэрэгэн дуусдаг нэг юм руу явахгүй бол бид нар ингээд нэг том хаалгатай болчиход байна. Тэр хаалга нь байн гонгорхоо. Одоо ингээд гисэн чи хүмүүс нь хинт нэтгэ мэдгэ бацсан. Энэ хөөлцөх хугацаа ч одоо маш их анхаарал татчихжээ. Эхнээсээ том том хэрэгүүд чинь хөөлцөх хугацаанд дуусаад зүгээр болчлоо гэдэг ингээд хүмүүс чинь нэг ёсондоо тэр олигархууд чинь ингээд асуудлыг шийдээсэй гэж хүлээлттэй байсан хүмүүс найдварын тасраад ирэхээр буруутай хайж эхэлчих. Тэгсэн чинь ийм болцсон. Тэгээ бодит байдал нь бол одоо яг энэ харахаар бол нөлөөлж байгаа хөөцөлцөн инх баяр гэж аа. Байнга орооны дарга бол өөрөө угаасаа хурал даргалагчийн хуваар микрофонтой байнга үг ярьж байгаа учраас тэр энэ тасалцсан байж бас болцсохгүй гэсцүүлч өнөө хэвд хардчихаг. Яг энэ хөөцөлдөж барьж гүйжсэн хүний хувьд та өөрөө юу явж явж яг нэг нэмдур сайдыг хэлжээд байгаа баг ортой юм болов уу гэж хардаад байгаа юм л да. Монгол улсад хөө ойлцох хугацааг инхүүр бодлаан тулсан гэж ярьж байгаа хоёр хүн байна. Сая нэг нь нэмдур цайд, нэг нь хавар болд гэсэн юм болсон. Болдон сүйдээ эцсэн хүн ална гэд буруутснаа ойлгоод дараа нь миний тайлбар гарсны дараа бүх протоколууд байнга орооны болон чуулганы протоколууд гарсны дараа бурууга одоо ойлгоод юу гэж ярьсан гэхээр одоо бидний толгойг эргүүлж яагаад батлуулсан байлаа гэж байгаа. Гэхдээ ийм эргэдэг толгойтой бол юугүй хийж их хурц болж байгаа. Ер нь. Бид нэр эргэдэггүй толгойг л сонгож байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тийм эргүү толгойтой бол одоо болох хэрэгтэй шүү дээ. Тэгээд одоо сүүлдээ нөгөө хууль хийсэн ажлын эсрэг рүүгээ бухаад одоо нэмдэр цайд бол ер нь дугаа байж байж сая л гарч ирж одоо инхээр гэж хэлж байгаа шүү дээ. Эннээс өмнө бүгд гарцсан. Байнга орооны протокол нь гарцсан. Сая та байнга орооны нөгөө протокол нь видеогоор бас харуулж байна. Арднаасаа дараа өөрөө эргүү эрг хэн шийдвэрлэх хуулийг эцсийн хэлцүүлэг дээр гинт санал гаргаад эн чинь ингээ зогсохгүй байна аа. Юу хязгааргүй ингээд мөрдөгдөх гээд байна аа. Эний чи одоо тэгээд хаалга хаяа нэг мөр дуусах юм аа. Хурдан хаалга тэгээд хэрэг нь хэрэгсгүй болдгоо болоод ингээ нэг мөр болъё даа. Тэгээд санал гаргачихж байгаа байхгүй. Тий. За энэ хиний тэнгүүтээ энэ нэмдэр цайд ингэж ярьж байгаа. Эний цаа намайг буруутгахад нь бас дээж хүн шүгч Батсүрэн буруутдаг. Эний бодлаан тус хүн бас Батсүрэн гэж. Тэгээд дээд шүхэн шүхт Батсүрэнгээр Арднаасаа дарах чинь энэ саяны үгийг хэлж яагаад за Батсүрэн шүхт аливаа миний хэлж байгаа нэг томьёолоо хэлээдэгтэй гэж. За би энэ дээр нэг 2-3 ямыг хэлээдэг юм. 2-3 нюансыг. Энэ иргэд бол ойлгохгүй, хуульчд бол анзаарах хэвээр. За нэгдүгээрт
Яг энэ 4 сарын 25-ны байнгын хорооны хуралдаан эцсийн хэлцүүлэх шивнэ. Эцсийн хэлцүүлэх гэдэг бол зарчмын зөрүүтэй санал гаргадаггүй дэгээрээ. 20-той. Хуулийг бүхэлд нь батлая эсвэл үгүй гэдэг санал. Болсруулаад дууссан гэсэн үг. Хийдэг хурал дээр зарчмын зөрүүтэй санал гаргаж байгаа. Нэг дэг зорчиж байгаа. Хоёрт засгийн газар нөгөө нэг боловсруулсан мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх ажлын хэсгийн гишүүнээр буюу улсын дээжийн шүүгчээр аливаа саналын тамил хэлэлцээгээд за саяны хэлснээр санал хураа гэж алах тогшиж байгаа. Энэ бас дэг зорчиж байгаа. Яагаад гэхээр саналыг зөвхөн улсын их хурлын гишүүн гаргах хэрэгтэй. Хууль тогтоох эрх мэдлийг гагцхуу улсын их хурлын гишүүн эдэлдэг байхгүй юу? Дээд зүхийн шүүгч ажлын хэсгийн гишүүн санал гаргадаггүй байхгүй да. Хилүүлсэн байна тий. Хилүүлж байгаа байхгүй юу? За гуравт ямар асуудал гарсан хэр Батцрын шүүгч нэг үгийг яг ингээд анзаараад үзэх юм бол Батцрын шүүгч тэр хөөлц хугацааг өөрчилсөн. Энд чи ялагдагчаар татангу зогсноо гэж байсныг шүүхийн шийдвэр гарснаар зогсноо болгож өөрчилсөн шүү дээ. Өөрөөр хэлбэл засгийн газрын буюу одоо миний ажилтан дотор хэлж байгаа шүү би. Засгийн газрын буюу миний ялагдагчаар татуул зогсоод гэмтрийг илрүүлснээр татаад ингээд хугацаа тоолохыг нь болиулаад хичнээн хугацаагаар шалгаж болоод шүүхээр шийдэх боломжтой байсан залтыг шүүхээр шийдтлэхэд сунгацж байгаа байхгүй хашнтад. Тэнгүүт ингээд шүүхээр нөх хэрэг маргаа хэнийг байцаан шийдэх, хянан шийдвэрлэх хугацаагаа хүн хэлц хугацаатайгаа хойлоод хоёр өөр хугацааг хойлоод тэгээд зориуд тэргийг зунгаарлуулжгаад удаан шалгаж яагаад буцааж яагаад хэрэгсэхгүй болгоод байгаа. Одоо энэ олон зүгч хэрэгсэхгүй болгоод байгаа учир шалтгаан чинь. Тэгэхэд Батцрын шүүгчийн үгийг анзаарах юм бол Батцрын шүүгч шүүхээр шийдтэл болгож өөрчлөе гэдэг санал огт гаргаагүй. Огт гаргаагүй. Батцрын шүүгч юу гэж гаргасан хэр ерөнхий гэмт хэрэгүүдийн хүнд хөнгөнөөс хамаарад хөө хэлцэх хугацааг тухайн хөө хэлцэх хугацаа нь буюу одоо би энгийн үгээр тайлбарлая. Одоо 1 жил, 5 жил, 10 жил гэдэг ингээ хөө хэлцэх хугацаанд янз бүр байгаа. Хүнд хөнгөнөөс хамаарад. Гэмт хэрэгтнийг илрүүлчихэд тэр хөө хэлцугнаас нь давбал хэрэгсэхгүй болгож болох юм а гэж хэлсэн. А энэ нь юу гэсэн үг хэр жишээлбэл 5 жилийн хөө хэлцэх хугацаатай хэрэг дээр гэмт хэрэгтнийг барьчаад 5 жилээс дээш хугацаагаар шалгуул гэсэн үг. 10 жилийн хөө хэлцэх хугацаатай хэрэг дээр барьчаад 10 жилээс дээш шалгуул хэрэгсэхгүй болгож болох юм а гэж шал өөр томьёо хэлсэн байхгүй. Тэгсэн чинь за саяны хэлснийг дэмжиж гэж хэлчихээд яг хуулаа батлахдаа шүүхэр шийдтэлгээд өөр томьёолоо. Энэ одоо хаанаас ороод ирв? Энийг тэр Батцрын шүүгч хэлээгүү. Тэгэхээр энэ бүр шал өөр юм явцсан байгаа даахгүй энэ цаана. Наа чин хулгай болцсон биш. Энэ хуулийн хулгай аахгүй цэвэр. Ийм олон юм зөрчигдсэн. Ийм маш олон одоо дэг юм уу одоо ийм зүйлүүд зөрчигдсэн. Ажлын хэсгийн гишүүд жишээлбэл засгийн газрынхаа төслийг ингээм хамгаалаад нөгөө энийг таныг хийгүүх баталгаа хаана вэ гэдэг. Энийг таны зохион байгуулагч баталгаа хаана. Би их хурлын гишүүн юм. Тэр зохион байгуулалт та түрүү хэллээ шүү дээ. Би цайд байхдаа ер нь хуулийн ажлын хэсэгт байхдаа ч юм уу тий. Лобби үсгдэг бас нэг юм нөлөөллүүд байгаа шүү дээ. Би ардмаас дараагаар ингээм хэлээ өөрчлөлтсөн гэж юу? Ер нь одоо таныг энэ нөлөөлсөн гэж энэ сайт чи хэлээд шүү дээ. Инкуу ер өөр их. Тэгвэл ардмаас тийг яагаад хэлэхгүй байгаа юм чи? Яг хүн банк орон дээр. Үгүй ээ. Нямбаатар гишүүн одоо хууль зүйн байнгын хорооны дарга байсан Арднаас төгшөө өөрөө хэвлэлийн багварлаа хилцсэн шүү дээ. Хөөлт хугацаа бие санал гаргаж өөрчилсөн гэдэг. Одоо хууль зүйн байнгын хороон дарга байгаа Нямбаатар гишүүн бас хилцсэн. Арднаас төгшөө санал гаргаа өөрчилсөн. Тэр нь таны нөлөөлөх ажлыг зөвхөн байгуулсан. Хүмүүс нь өөртөө гишүүд нь өөртөө хилчээд байхад инхүүр гээд байгаа ч одоо юу гэж зохион байгуулсан. Энийг ингээд барьж гүйсэн. Энэ байдалд хүргэсэн үн нь инхүүраа гээд гэг үнэн гэдэг чи юуий? Нитагддаг зүйлийг л хэлдэг шин. Би нитагдахгүй. Яа чи хэлчихсэн? Гэхдээ чи дүүстэй видеогоороо протокол нь гарчаад байна. За тэгвэл ийм юм байж. Яах гэж тэгвэл эднэр нэг хоёр гэдэг хүн рүү тэнд нэг сав бай гэж бодоё те. Тэр сав руу хийчихэд юуны төлөө? Хэнийг яахын төлөө? За шулуухан хэлээ. Хэний ийм хэрэг хэрэгсэхгүй болохын төлөө энэ хийгээд та. Юуны төлөө? Зорилго нь юу юм? Нэг зориг байна шүү дээ ингэж улаан цайм эцсийн хилцүүлэг дээр орж ирээд оруулж ирээд хулгаалаад оронд нэг юм шургуулна гэдэг чинь үн чинь одоо энэ сүүлийн үед нэлээд том сүүлийн үед илрүүлсэн бүх том хэрэгүүд хэрэгсэхгүй болж шүү дээ.
За хөгжлийн банкны эргийг бол би өөрөө илрүүлж байсан 16 онд. Ажлын ажлаас хэн ахалж илрүүлж байсан. Би сая офшорчтын баяр зөвхөн нэг жишээн дээр ярьж байгааз. Тэ? Бас өөрөө явьжсэн байгааз. За ингээд одоо Жастин Батхүүгийн хэрэг. За Дэнзэнгийн хэрэг. Ингээд сүйдэнд одоодох энд бол лок байлээ. Жишээлбэл Жастин Батхүүгийн хэрэг чинь 2009 онд болсон хэрэг байгаа байхгүй. Эрдэнт үйлдвэрт. За манай хүн бол 2000 онцч 4-5 он гэдэг үү. Бараа шахчаас хөөхтөрөө дамжуулж Эрдэнтэд бараа шахдаг байсан гэж. Өөрийгөө тэргийг хэлчилдэг шүү дээ. Жастин Батхүүгийн хэрэг авахаар 2009 онд болсон хэрэг тэр үед хэн сайд басх нэмдэр сайд басан. Энэ хэрэг тэр үед илрээгүй. Идрээгүй. Хэрэг үүсгээгүй. Энэ хэзээ хэрэг үүсгэсэн гэхээр 2013 он Тэмүүжин сайд болоод үүсгэсэн. Тэгээд Тэмүүжин явуулаад дорлогжив болоод энэ хэрэг бас алга болсон. Дорлогжив болоод бас алга болсон. За дараа нь энэ нэмдэр сайд гарч ирээд энэ хэзээ илэрсэн гэхээр нөгөө стандарт банкны арбитрийн шүүхийн шийдвэр нэг гараад эцэлж гараад Монгол улс гарцаагүй 100 тэрбум төгрөг байхгүй бүр үйлдвэрээ тэр чигээр нь алдах нөхцөл байдалд үүсчээж нэг юм илэрсэн шүү дээ. Тэгжээд нэг юм олны анхаарал дор дахиж шалгаж одоо ингээд хөвөлцөх хугацаанд дуусж байгаа ийм асуудал байгаа байхгүй. Тэгээд ингээд гараад аваад үцхээр жишээлбэл энэ дорлогжийн Эрдэнэт үйлдвэрт тухайн үед кипер лөө офшор бүс рүү 800 сая доллар мөнгө угаасан. Албан тушаалын хэрэг нэмдэр сайдыг сайд байхад бас алга болсон. А миний сонсноор бол ч энэ хэргийн үр хавц зэрэг нь бүр багхгүй. Одоо ингээ багхгүй, бүр хавц зэрэгтэйгээ багхгүй болсон гэж. Устгацдаг юм. А би устгацсан гэж сонссон. Бүр үү? Тэгэ бүр. Одоо тэнд нотлох баримтууд мэнд одоо юу ч багхгүй. А тийм чинь бүр том гэмт хэрэг биш юм уу? Гэхдээ би тэгж сонссон. Дорлогжийн тэр 800 сая доллар. Тэр энэ том гэмт хэргийг сонсно гэдэг чинь бас та бас том гэрч болчихж байгаа юм шүү, тийм үү? Тэгээд гэмт хэргийн. За дараа нь одоо энэ Дэнзэнгийн 17 тэрбумын хэрэг байгаа. Энэ хэрэг улсын дээд шүүхээс хууль усаар мөрдөн байцаалтанд буцааж яагаад хэрэгсэхгүй болгосон. Дэнзэнгийн хэргийг. Мөрдөн байцаалтанд буцаах гэдэг заалтыг би тухай үед яриад шүү дээ. Оруулахгүйсэн тэрнээсөө болж их хэрэг зайлууд гэж хэлсэн гэдэг нэмдэр сайд хэлж шүү дээ. 2019 оны 5 сард буцаага оруулцсан. Эргүү байланд. Тэгвэл мөн хуулийн хулгай гэж орсон. Үндсэн хуулийн цэцнийг дүгнэлт гаргасан бас сонин. Яг ингээд үйл явдлаар нь ингээ харах юм бол одоо нэмдэр сайдын нөгөө анх хоёргээд байгаа шүү дээ. Дулааны цэцгэ станц 4-ийн одоо дарга болсон анх хоёр нэг хуурайд үү гэхүү багшийн хөвгт гэдэг үү? Тийм. А тэр анх хоёр нь авлигын хэрэгээр баригдчихж байгаа байхгүй юу? Тэгээ анхчны шүүхээр 2 жилийн хорь хаал аваад авлигын хэрэгээр одоо хамгийн багаар нь гэж байгаа шүү дээ. 2-8 жил дээр хамгийн багаар нь 2 жилээр. Тэгсэн чинь одоо энэ дав заалдаад яг тэр үндсэн үйл цэц нэг иргэн гомдол гаргаж байгаа байхгүй юу? Дав заалдах шатны шүүх нь одоо гомдол гаргасан иргэний ялыг хүндрүүлэхгүй зөвхөн хөнгөрүүлж байна. Хүндрүүлж байгаа нь үндсэн үйлдвэрчж байна гэдэг. Цэцэд гомдол гаргасан, цэц айгүй шуурхаа аваад үндсэн үйлдвэрч байна гэдэг дүгнэлт гаргацдаг байхгүй юу? Тэгээд тэр 5 сард улсын хурал дээр одоо энэ оны 5 сард ч гэдэг ердөө 4-5 сар юм. Тэгээд тэр үеэр байнгаараа ингээд хүн амтан ерөөсөө нэг ч мэдхгүй. За би ч бол Twitter дээр бичээлээ болохгүй шүү одоо гэл. Тэгээ н буцаах заалтыг хүндрүүлж болохгүйгээ шал өөр заалт үндсэн үйл зөрчсөн гэж дүгэлт гаргачих чинь. Гуй дагуулж хүзүүг өгчээр огт хөндөгдөөг. Цэцсийн үндсэн үйл зөрчсөн гэж огт дүгэлт гаргаагүй заалтыг хөндөөд. Шүүхээс буцаадаг заалтыг цэцсийн дүгэлтийн дагуугаар оруулчих жоохоо. Цэцсийн огт хөндөөг заалтыг яриагүй юм. Тэгээ тэр шүүхээс буцсан буцаах заалтыг оруулаад тэгээ одоо ингээд хараад байхад бол Дэнзэнгийн хэргийг шүүхээс буцааж байгаа хэрэгсгүй болгочих. Жастин Батхүү хэрэг буцааж байгаа хэрэгсгүй болгочих.
хөгжлийн банкныхын шүүхэс буцааж байгаа хэрэгсгүй болгочихчих. Батвал мөн буцаж байгаа. Ерөөсөө одоо энэ одоо ерөөсөө энэ сүүлийн үед сонсож байгаа ерөөсөө энэ мэдээ бүгд шүүхэс буцаж байгаа. Тэгэхээр энэ ерөөсөө энэ хуулийнх нь хэрэг завчдаг авилгал авдаг гол залт байсан байхгүй юу? Ерөөсөө. Тийм. Тэгэ энийг ингээд сэргээж яагаад тэгэл ер нь энэ хэрэгүүдийг алга болгох юмыг одоо ястаа хуулийн хулгай авахгүй юм. Ийм юмыг хийсэн байгаа юм. Тэгээ би энийг шүмжлээд байгаа байхгүй юу? Энийг би яагаад энийг би одоо ч шүмжлээд байгаа юм биш. Би 2002 онд эрүүл хууль 2002 оны хууль эрүүл хууль батлагдчих үед би улсын их хурлалт Монгол ардын тухайн үеийн хувьсгалт намын бүлгийн хуулийн зөвлөх гэсэн. Би тэр үед ярьж ирсэн. Одоогоос 17 жилийн өмнө. 17 жилийн өмнө байхдаа л би энэ буцааж болохгүй шүү. Энд чинь хуулийнхны гол авилгал авдаг. Хуулийн хонгил үүсгдэг. Мааф үүсгдэг. Гол заалц чинь энэ шүү. Энэ үндсэн хууль зөрчиж байгаа шүү. Энийг өрөөсөө оруулж болохгүй гэд тухайн хууль зүйн байнгын орон дээр шаардвар дарга. 3-4 жил хийсэн хууль гэдэг шүү дээ. Тэгээ шаардвар даргад санал дүгэлт гаргаж өгч. Шаардвар дарга бол айгүй талархаж хүлээж авчихсан. Тэр үе шаардвар дарга 7 гишүүн. Эдгээр бол айгүй зөв байна. Энэ бол айгүй чухал санал Оюун Баатар гишүүн. Бид нэр айгүй зөв санал байна. Энийг оруулъя гэдэр гэж ярьж ирсэн. Энд дөрөв цаг загнаал 7 чи юу вэ? Би одоо би байнгын хорооны уралдыг бүр санаж байна. 7 чи одоо юу яриад байгаа гэж загнаал ингээл чи бүгдийн загинчдаг шүү дээ ерөөсөө. Тэгэл одоо тэр буцаах заалт чинь 2 оны хувьд байж 15 онд одоо энэ Тэмүүжин 13 онд нэг Тэмүүжин авах гэж үзээд гэмтэргийн тухай хуулийн төсөл гэж хийхдээ мөрдөн байцаалт буцаад гэж Тэмүүжин бол авсан юм билээ. Тэгээ оруулаад тгээ явж гад өөрөө зайлуулагдаад тгээ дараа нь дөрлөгж болох оруулахдаа буцаадгаар оруулсан баг. Мөрдөн байцаалт буцаад залтыг дөрлөгж оруулж ирээд тгээ 15 онд буцаадгаар баталсан байсан багхгүй. Тэрийг нь 16 онд ажлын хэсэг бие гарахтаа болохоор дахиж тэрийг аваад тгээ сая 19 оны 5 сар дахин оруулчихж байгаа байхгүй. Тэгээ би схемийг харахаар энэ ерөөсөө энэ Нямтар дөрлөгжөө гэдэг энэ хоёр хүн хуульд оруулж байгаа заалтууд тэрний үр дагавраар хэрэгсгүй болж байгаа заалтууд гээр хүн холбоотой байгаа байхгүй. Хүн холбоотой. Олон жилийн одоо асуудлаар одоо энэ дөрлөгжөөвийн энэ чинь нэг бараг хэд 10 хэдэн сая хүн ухаан алдж унамар тоолоод байгаа шүү дээ. Бизнесмэнүүдийг дарамтлаж Алтан дурандын ган бол цензуургаар нь хэлсэн шүү дээ. 4 сая доллар надаас дарамтлаж гад өгсөн гэдэг. Энэ ноцтой асуудал биш үү? Ийм юм яриад байгаа шүү дээ. Одоо энэ хэрэг яаж байгаа бүү мэд. А миний ойлгож байгаа энэ хэргийн хөөлцөх хугацаа бас дуусах гэж байгаа. Одоо энэ оны намар Баяр Цогтой офшор хэргийн хөөлцөх хугацаа бас дуусах гэж байгаа. Энэ юу нь ямар зоригтой? Ямар хувилдэ яваад байна уу? Том хувилдэ яваад байгаа ч дээ. Зориуд эсмэдгчийн төр царайлал намдарт сайд ийм юм мэдхгүй л байв хчих гэж дээ. Яагаад дарсан? Би яагаад гол нь хөөлцөх хугацааг засахгүйг яагаад дарсан бэ гэдгийг хэлээд байгаа шүү дээ. Жил хагас дарцсан. Энэ их хурал дээр ингээ буруу болгож өөрчилчлөө гэдэг чинь ойлгомжтой болсон байхгүй юу? Тэгээ 2017 оны 7 сарын 1-нд эрүүг хөлж үйлчилж эхлээд 2017 оны 9 сард Бямцг сайд байхдаа ажлын хэсэг байгуулсан надаар. Миний үрс болохоо олчлоо. Яалтаа засъя. Гээд тэгээд надаар ажлын хэсэг ахлуулаад. Тэгээд чи удаагүй засгийн газар огцорцсон. Тэгээд чи бэлэн ядаад ах юу вэ энэ чи мэдл зүгээр 16 онд оруулсан төслөөр дахин зүтгүүлэх л байхгүй да. Шин юм бодоод авах юм байхгүй. Дахиад зүтгүүлэх хуулийн төсөл нь бэлэн болоод тэгээд Нямбаатар гүшүүд төр хэлээд байгаа зэрэг 400 гаруй хуульчдын зөвлөгөө хийгээд 2018 оны 2 сард 3 сард хууль сахиулах их сургууль дээр бүгд зөвлөмж гаргаад хууль зүйн сайд төргүүлдэд эндэр сайд одоо энийгээ засаа өөрчлөө гэдэг хат яагаад арцсан бэ гэдэг. Хууль би өөрөө энэ боловсруулах ажлын хэсгийг ахлах гэсэн мэдээд нь шүү дээ. Бэлэн болоод 2018 оны 3 сарын 24-ний өдөр хууль зүйн дотоод хэргийн яамны мочхо цэг гав цэг имэн гэдэг сайтн дээр энэ өөрчлөх төслийг чинь тавьсан байхгүй. Бэлэн болцсон. Одоо тэрнээс хойш тоололтой жил хагас болцсон байгаа ч гэдэг. Тэг яагаад жил хагас ингэ дараад ирсэн юм? Энэ бусад бүх яамдууд хуулийн байгууллагуудын санал дүгнэлтийг чинь
Айл нөтөн жилийн 100 бүгдийг авцсан байсан шүү дээ. Одоо намайг худлаа ярьж байгаа гэж үзвэл тэр байгууллагуудын чинь алтан бичиг бүгд огноотойгоо. Бүх яамдуудын санал чинь бүгд огноотойгоо бичгэн ирэн шүү дээ санал нь. Тэр чинь айл нөтөн жилийн 100 шүү дээ. Тэгээ яагаад энэ чимээгүй царайлал бүтэн жил дарж байгаа? Энэ хооронд нь хамгийн гол нь энэ хэрэгүүд хэрэгсэхгүй болж байгаа байхгүй. Тэгээ яг ингээд гол хамсаатнуудных нь хэрэг дуусан гут одоо Жастин Батхууг бол холбоод байгаа шүү дээ. Уулзаагүй л хэлсэн шүү дээ. Олон өөрөөсөө тэр хүнтэй уулзч үзээгүй л хэлсэн шүү дээ. Өөрөө. Өөгөө Жастин Батхуудаа биш. Тэр чинь Олоовотын лиценз авах байгаа шүү дээ. Нүг алтангийн нэр дээр. Алтангийн алтан. Тэрүүгээр л холбогдчиход байгаа шүү дээ. Тэр чинь ойлгомжтой байгаа зүгт. Сүүлд бол тийм тайлбарлал хийж илээ. Тэгээд одоо энэ хараа ингээд их одоо энэ намын залуучууд их сүртэй сүртэй мэдээллүүд их өгөх юм а. Одоо миний өмнөх бас ярьцлагаар бас тантай бас адилхан ингэж хурж ирэл бас янз янзын мэдээллүүд хүмүүст бас үзүүлсэн. Энэ залуучууд ингээд нэг энэ альбом тушаал хасчихсан нэг сайд нар хийжсэн хүмүүс ингээд нэг хідэн гэмтэргийн нэг юм мэдээлэл дата хүмүүсийн нууц мэдээлэлтэй танилцж мэдчих аваад. Би огт нууц мэдээлэл яриагүй. Тэгээд ингээд яг хөтэ одоо нэг ийм одоо та 2001 оноос хойш намын тухайн уу Монгол Ардын Хувьсгалт намын бүлгийн хуулийн зөвлөхөөс ахууллал энэ намтай ойрхон байсан, намын дарга нартай ойрхон байсан. Бүгднийх нь хийж байгаа хийдэг ажил хин хинбэ гэдэг бүгдийг мэдчихэж байгаа. Бүх мэдээлэл танд өөрт байгаа мэдээлэл нэвтрүүлэг эхлэх юм та бас тархинд байгаахаа зарж ин гэсэн. Гэтэ арай өөр уртгаар би мушгих гэж магадгүй байна. Тэгэхээр ингээд нэг юм байгаа юмнуудаар хөдөлдөг энэ бол ерөөсөө шин зүйл биш л дээ. Энэ бол одоо өнөөдрийг хүртэл явж ирсэн улс төрийн нэг арга барил. Тэгэхээр энэ ер нь одоо энэ сонгуульч ойртсон байна. Таны одоо энэ яриад байгаа бол явж явж үннийг мэдүүлэхтэй гол нь биш. Ер нь бол нэг энэ эрх сонгуультаа нэг бэлдээд шудраг яг хүмүүсийн хүсэж байгаа ямыг хэлж сонгуультаа бэлдээд л яваад байгаа юм шүү. Энэ юм дээр сад ч угаасаа намаа тэгдэг шүү дээ. Би дугаа хийж болно. Топ дугаа. Тэгээ мань хүнд багтуулаад л явж байгаа. Мань хүн өөрөө хэлжсэн би ер нь олон дэд сайттай хамтарч ажиллаж байсан. Чамшигийн юм өөртөө мэдэхгүй мэн гэж. Олон дэд сайттай ажиллаж ямар хүмүүстэй ажиллаж байсан та мэдэхгүй жишээл. Нөгөө одоо тэгэл тухайн сайд байх үед л зөндөл дэд сайтууд байсан байна. Та мэдэхгүй хамтарч. Би одоо нэг нэрлэж чадахгүй л байна. Хэний ч хэл гаргаж чадахгүй. Дугаа өрөөндөө суугаад машина унаад явчихэд гэдэг байхгүй. Өөрөө л гол дүр байх хэрэгтэй байхгүй да. Хуулийн бурхан нэг л байх хэрэгтэй. Тэнгэрт нэг л нар байх хэрэгтэй. Гол зарчим нь тэр нь надтай холбоотой асуудал биш байхгүй. Надаас амарч байгаа. Ерөөсөө хуулийн одоо эн чинь өөрийнхөө дээд, өөрийнхөө үе, өөрийнхөө доод бүгдийг ингэдэг байхгүй. Чимэд багш ингээл муу хэлэл ат үзэл одоо амар санаа актемч наран гэрэл актемч одоо манай миний багш төмөр багш их хурлын гишүүн байсан төмөр багшийг чи одоо арцсан намын тагнуул гээл нам дотроо юм шидэл тэ өрсөлдөгчдийг бол ерөөсөө ингэдэг байхгүй чав өөр ингээд олон жилийн юм тогтсон арга барилтай дарга нар хамгийн хүчтэй үед хэн хажууд нь байдгүй мань л байдаг шүү байсарч ирсэн. Ганцаарцсан хүн ганцаарцсан хэзээ ингэж юм олоо удаа сайд хийжсэн юм. Үгүй байгаа зү. Дарга нартай хамгийн ойр хүн л болно шүү дээ. Яг дарга нарын хүчтэй үед нь хамгийн хажууд нь л байдаг байхгүй юу? Аа нэг мэдрэмжтэй юм нь яг унах гад ирэхэд нь юм унсныхан дараа өшгөлдөг байхгүй юу? Гүр өшгөлгөөт өвстэй чирэн шүү дээ. Тэгээд ер нь нөлмөн. Хамгийн түрүүнд нөлмөн. Тэгээд шудрагсныхаа дүрийг олж аваад сонгууль руу марш ордог. Маш ордог. Тэгээ бусдыг болохоор ингээ ян зүрийн нэр хоццдог. Одоо энэ аа энэ амбицтай. Одоо намайг бол би юу гэж хэлдгийг баг мэдэж байна. Угаасаа тэгд. Аа амбицтай, онгроо, сагсуу, бие тоосон. Юу ч мэдхгүй. За ер нь одоо нэг ийм л юм ярьдаг шүү дээ. За ингээл тэр бүх мессежүүдийг тараагаад ерөөсөө тэр өөрөө гол дүр байна. Хоёлоо одоо нэг дүрмээр би хэлэх гэж байгаа. Би яагаад нэг дуурч байгаа вэ гэхээр энэ нэг арга барилаараа за тэр дээд үеийн үлэмсэн байж өөрийн үеэ байхгүй бол тодорсон байж одоо доод үеэ ингэж байхгүй болгож байгаа. Уучлаарай. Одоо enough enough is enough.
хангалтай бол хангалтай. Хангалтай бол хангалтай. Бид өөрсдийнхөө үеийг дээрлэхүүлж доромжлуулж болно. Одоо бидний үр хүүхдийн үедээр дахиж би доромжлуулахгүй. Уучлаарай. Өөрийнхөө үр хүүхдийн үеэр дахиж ингэ доромжлуулахгүй. За тэгвэл за enough is enough тий. Одоо хангалтай бол хангалтай. Одоо тэгвэл сайхан нэг үгүй ярицээ. Тэгвэл одоо энэ нэг юм нямдорч сайд түрүүн ингээд хүчтэй ийм байгаа гэж ярьж штэ. Юусвэл том тий хизээд хин даргын тэрний хажууд байдаг тий. Энэ их хүчийг хин үүдэн гэхээр хүн угаасаа хүчтэй төрдөггүй. Түнд итгээд түүний хүчтэй болгоод штэ. Эргэн тойрных нь намынх нь нөхтөн. Яагаад? Юунд нь болдгийг зүгээр ярих чадвартай. Манай хүн бол маш мэдрэмжтэй. Маш мэдрэмжтэй. Одоо мэдрэмж ярмааргүй байгаа юм. Та ингээд одоо хэдүүлээ enough is enough гэсэн шүү дээ. Одоо хэдүүлээ хангалттай зөө. Нам дотор чинь зөндөө бужигнаан бол чинь. Энэ улс орон чи юу болж байгаа вэ тий? Бүгдээрээ ингээд нэг золон тойчхоогоор ингээд яри. Одоо тэгвэл байгаа мэдээлэл үнэхээр үннээс нь хэлээ. 2001 оноос хойш та энэ намтай байсан. Энэ намын хувьд та энэ улс төр та нэг тийм шинэ хүн биш. Бүгдийг нь мэдж байгаа. Энэ олон жилийн хугацаанд бүгдийг нь мэдхгүй. Намын дарга нар нам дотор болж байгаа үүлээ. Та 2001 оноос хойш нам дотор байсан. Намын дарга. Би арийн албанд зөвлөх хийжсэн. Тий, тэгэхээр хувилдаанд албан тушаалын хуваарлалтанд орж байгаагүй. Тэгээд тодорхой үг хэлэх, бичиг баримт боловсруулах, хуулийн бодлогын асуудал дээр зөвлөгөө өгөх. Одоо нэг хүнийг муулж байгаа төвшөнд ажиллаж байсан. Нэг хүнийг муулж байгаа эндээс гарна гэж байхгүй. Тий. Тий. Тэгэхээр ерөөсөө та одоо шудраг үнэхээр шудраг байна, тий? Enough is enough. Хангалттай шүү дээ. Одоо тэгвэл үнэнээ хэлий. Анх нар дээрлүүлэхүнд танаа залууч зөргөтэй баймир шүү дээ. Юма хилдэг баймир. Яг юунаас болоод байгаа? Нямдорч ягаад тийм хүчтэй байна? Ягаад тийм хамт бол энэ юугаараа холбогдсон? Гэвь энэ сүлжээ байгаа юм. Энэ олон жил хуулийн сайд ичгэрч энэ чинь сайн муу мэдээллийг архивлал. Тэ? Тэгэл одоо ямар сайн дээр хэлж шít. Чамаа гайтайхан байхгүй бол одоо би ч гэсэн зүгээргүй чадна штэ гээл тэ. Над жишээлбэл тэ. Юу яриад байгаа юм? Яа гэдэг юм? Яа гэдэг юм? Одоо бүгд хөмсгдүүлдэг юм ааши. Энэ улс орон энэ хүмүүс бүгд гинт хэрэгтэй юм ааши. Ягаад ингэж бүх хүнийг ингэж хардаг? Бүгдийг барьцаалж болно гэж боддог. Тэрэн шигээ санаад байгаа юм. За нэг үг сая та хэллээ. Энэ их олон жилийн турш ингээ гинтэргүүдийн мэдээллийг цуглуулц гэж. Ямар гинтэргийн мэдээлэл тэр хүнийг тийм хүчтэй ойлгох? Одоо ингээд 20-30 жилийн зүгээр динамикаар нь хараарай. Энэ сонгуульд яг дөхөөд ирэхээр юм уу? Улс төрийн үйл явдлын өмнө их том хэрэгүүд ярьдаг. Манай бол ер нь том л хэрэг ярьдаг шүү дээ. Зоргийн хэрэг, эрдэнэ, одоо ангаал ер нь маш том. Ер нь нэг ийм хоёр л хэрэг ярьдаг шүү дээ. Төмөр зам гал ингээл тий. Ганц нямдорж хэлтгүү. Ер нь одоо энэ ардсан нам, ардын намын ахнар нэг хоёр л хэрэг ярьдаг. Тэгэд нэг ч том хэргийг, авилгын хэргийг шийдэв. Одоо та санаж байна уу? Яг нямдор сайдын үед одоо нэг ийм том авилгачин баригдаа шийдэгдсэн юм да. Яг нэг хэдтэй баримтлага яваад байгаа шиг тий. Өө тийм юм байна уу? Би санахгүй байна. Яг том авилах. Ерөөсө шийддэггүй байхгүй. Ерөөсө авилга авсан тогтоогч. Ерөөсө шийддэггүй. Тэгэл тийм байх шүү. Тийм. Тэгэл тэрийгэ ярьж байгаа л албан тушаалдаа хүрлээ. Тэгээ алга болчихно. Аа. Одоо нөгөө юм одоо ямар учиртай? Ер нь ямар санаа зоригтой яваад байгаа. Одоо би зүгээр энэ эрдэнтийн хэрэг дээр одоо мань хүн бол зоргийн хэрэг, эрдэнтийн хэрэг гэсэн хоёр хэрэг ярьдаг. Тийм хоёр. Ер нь энэ хүмүүс. Тий. За эрдэнтийн асуудал дээр бол би анханаас нь улсын их хурлын энэ асуудлыг шалгахад энэ шалгалтын ажлыг одоо мэрэгж дарга зүүн тусалцаа үзүүлэх тийм ээ. Гишүүдийг туслах гэсэн үг шүү дээ. Тэр ажлын хэсэгт ажилласан. Тэгэхээр би энэ бүх процессыг бол бас мэднэ. Эрдэнттэй болсон. Хоёрдугаар эрдэнтийн одоо 49-ийнхэнтэй шүүгдсэн бүх хуралдаанууд би засгийн газар эцэн бэлгийн төлөөлөгч байсан. Ерхий сайдын захирамжаар эхлээд эрдэнэт дараа нь хөрс ерхий сайдын одоо захирамжаар томлөгдсөн итгэмцэгсэн төлөөлөгч нь би байсан. Бүх шүүх хурлууд оролцож байсан. За одоо ингээд яд ялагдаал ингээл олон хурл байгаа. За ер нь тоол бол баг 30-40 шүүх хурл болно. Иргэнийш, захиргааны одоо ингээд эрүүгийн юм явж байна тийм ээ. За энэ шүүхүүд дээр иргэний шүүхтэр засгийн газар ялагдсан. Захиргааных дээр эхнийх дээр нь ялсан. Хоёр дахь дээр нь ялагдсан. Дээд шүүхийн хурлаанаа ярьж. Би зөвхөн эцсийн хурлаанаа яриад байгаа шүү. Тэр анхан давхан гэж зөндөө. За ингээд засгийн газар ялагдаад байсан яг хууль зүйн бол ерөөсөй хоёр үндэслэл байгаа. За нэгдүгээр нь хамаарал үхий нөгөө 49-ийн хамаарал үхий нөхцөл байдал
тогтоохдохгүй байна гэдэг үнэлэл. За ер нь бол бид бол тогтоогцсон гэж үзэж байгаа. Би бол тогтоогцсон хангалттай нотлох хоримт бол цуглуулж өгсөн. За тэгвэл сая сүүлд энэ хавар шиг санаж ин хоёрд нь сайд бас нэг чухал материалыг ил болгоно лээ. Одоо намаа ажлаас өгсөний дараа. Тэр нь бол засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн одоо нууц хуралдааны тэмдэглэлийг ил болгосон. За энэ тэр бол бас шүүхэд их чухал баримт ийг бодсон. Тэр үед бол би ийм баримт байгаа гэж би мэдээгүй. Би бүхэл баримтаа бариад шүүхтэр үлдсэд байх гэсэн чинь засгийн газрын тийм нууц хурлдаан одоо босныг одоо би мэдэхгүй шүү дээ. Би дэд сайд учраас яамныхаа нууцтай танилцахаас засгийн газрын нууц хурлдааны тэмдэглэлтэй би танилцдаг мэддэг бас этгээд биш шүү дээ. Тэр бол их чухал хамаар төхөө байдлыг тогтооход их чухал баримтыг оюурдын сайд харин сүлд ил болгосон. За энэ бол их чухал баримтыг ил болгосон. За тэгээд хоёр дахь шүүхтэр унаад байсан үндслэлний юу гэхээр улсын их хурлын 23 дугаар тогтоол буюу Эрдэнтег 100% төрийн өмч таах тэр тогтоол өөрөө хууль зүйд алдаатай гарсан. Би нэг анх удаа ярьж. Улсын их хурлын тогтоол нь өөрөө алдаатай гарсан. Ямар алдаатай вэ гэхээр тэр 23 дугаар тогтоолын 2 дугаар заалтаар Эрдэнт улсын үйлдвэрийн газрыг 100% төрийн өмчт үйлдвэрийн газар болгосгүй. Өөрөөр 49-ийг шууд авахгүй гэж байна шүү дээ. Төрд авахгүй гэдэг заалт. Гурав дахь заалтаараа хийхдээ хилцэл хий гэж байгаа. Нөгөө 49-тэйг. За. Хилцэл хий гэдэг заалт оруулсан. Тэгэхээр хууль зүйд энэ өөрөө хоёр зөрчилтэй юм багхгүй юу? Нэгдүгээр хууль бус хулгай хийсэн 100 ав гэчээд нөгөө үнтэйгээ яриа хилцэл хий гэж. А хилцэл хий гэдэг нь хууль зүйн хувьд юу гэсэн ойлголт вэхээр ерний хууль зааснаар хоёр тал харилцсан тохиролцод санал нэгтгэхийг хэлдэг байхгүй юу? Хүний 100% авалгчээд 100 хурааж авч байгаа үнтэй харилцсан тохиролцож яриа хийгээд ийм хоёр үзүүртэй зүв шиг хууль зүйн хувьд маш болохгүй тогтоол гаргацсан. Одоо таны энэ гоё гартаа өрцсөн улаан микрофон байна шүү дээ. Энийг одоо хурааж авахгүй гэдэг шийдвэр гаргацж байгаа. Жишээлбэл тэгчээ тантай хилцлий гэж байгаа. Тэгээд шуу 100% ав гэчээ тантай хилцлий гэхэр ч одоо тэгтээ танд мөнгө өгөхгүй шүү. Тэгээд хайчих нь хоёр тас татуулж байна. Тэгэхэр чи тантай энэ чи хоёр шат өөр юм багхгүй да. Тэгээд ингээд нэг тогтоол дотор аваачаад ийм хоёр шийдвэр нэг тогтоол дээр гаргаад юм оруулаад тэгээд нөгөө засгийн газар чинь тэр нөгөө 49-ийнхэнтэй яриа хэлц тохирно гэж угаасаа байхгүй. Тэгээд эхний шийдвэр нь яриа хэлцэл хийгээгүй. Шууд 100 авах гэж шийдвэр гараа хэрэгжүүлээд явцсан. Нөгөө тал одоо та бүхэн анзаарах юм бол маш олон удаа тэр хэвлэлийн урал хийгээл яриад байгаа юмнууд нь яриад байгаа. Хилцэл хийгээгүй. Харилцан тохиролцоогүй гэдэг яриад байгаа. Тэр чинь хуулиа мэдээд нь шүү дээ. Ягаад гэхээр их хурлын нөгөө тогтоол заасан энэ засгийн газрын биелүүлээгүй гэж нөгөө хууль тэнийг хүмүүс биш юм чинь. Ингээ яриад байдаг. Шүүхтэр очоо би нөгөө засгийн газрын төлөөлөгчгөө очоод шүүх асууш шүү дээ надаас. Засгийн газар хилцэл дийсэн үгүй. Би нөгөө хэлэх юм байхгүй. А хийгээгүй юм чинь. А хийгээгүй гэж хэлэхээр хууль зөрчих шүү. Унчих гад байдаг. Төнгөд би ямар зал хэрэгсэн гэхээр одоо бол нэг шүүхүр болцсон учраас би тухай үед барьжсэн тактика одоо би хэлж болох байх гэж бодож байна. За. А тэр хилцэл рүү огт оруулахгүйгээр тэр хилцэл хийлээ гэдэг сэдвэр рүү огт оруулахгүйгээр одоо үндсэндээ шүүхч асуудал нь болцсон шүү дээ. Ингээд тэр би сонсоогүй гэдэг шиг. Тэгээд ерөөсөө захиргааны шүүх бол энэ маргааныг авч хилцэхгүй байсаа. Ягаад гэхээр цэцгийн 2005 оны дүгүүлт байгаа. Тэр 5 оны дүгүүлтийг гаргасан гомдол гаргасан иргэн би өөрөө. Үндсүүлийн цэцгийн шийдвэр үндсэн хуулийнхаа адил хүчинтэй хуулиас давсан танаа шүүх ерөөсөө энэ асуудлыг хилцэх ёсгүй гэдэг зөвхөн энэ асуудлыг яриад маргаа авцсан байхгүй. Тэгээд анхан шатны шүүх, давзаалдах шатны шүүх, захиргааны шүүхтэр 49-ийн талд шийдээд дээд шүүх яг энэ үндслээр тэр хоёр шийдвэрийг хэрэгсэхгүй болгоод эхний удаад би ялцсан байхгүй юу? 2017 оны 11 сард би ялцсан байхгүй юу? Нөгөө хоёр шийдвэр хүчингүй байна. Дахиж хэлцээ гэдэг. Тэгээ дахиад хэлцээд тэгсэн чинь нөгөө засгийн газар огцроо шинэ засгийн газар одоо нэмдэр цайд өөрөө сайд болоод өөрөө сайд болохтой л эсвэл энэ 49-ийг ерөөсөө шийдэхгүй байх би болж ажил шийдэн. Тэр бодход 100 хоногийн дотор шийдэн гэсэн чинь бүрч болгон дээр. Тэгээ гарч ирээд дахиад над хариуцуулаад за чи энэ асуудал дээр одоо ерөөс над энэ гол энэ асуудлыг хариуцуулсан. Тэгээ яагаад ингэсэн би шууд өөрт нь хэлдэг үсэн. Одоо та асууж штэ ингээ дараа нь намайг ингээл нэг юм яриад байгаа юм шиг үгүй штэ. Би
Юу бүх асуудлаа тэр төвшөнд нь шийдвэр гарах төвшөндөө яриад байгаа шүү дээ. Тэгээ энэ хоёр үндслээр ингээд байгаамаа гол асуудал нь хилцэл хийгээгүй дээр унчаад байна. Энд дээр бүр гарцаагүй унаад байна. Тийм учраас ямар нэгэн байдлаар хилцэл хийя гэдэг. Тэгээ хоёр дахь удаадаа 7 удаа нөгөө талтаа хилцэл хийсэн. Одоо Хүрлбаатар сай сангийн сайд Хүрлбаатар ахлаад би өөрөө нарийн бичгийн даргана. Эмдэр сайд өөрөө байсан. 7 удаа хилцэл хийгээд тэгээд одоо шүүхтэр унахгүй байх гэж найцсан. Хилцэл хийсэн. Гэхдээ хилцэл хийсэн гэдэг нь зүгээр яриад яг харилцан тохиролцох боломж байхгүй. Харилцан тохирох гэдэг юм байхгүй байхгүй. Тэгэл яг одоо хилцэл хийсэн ямар ч юм хилцэл хийсэн дүр эсгэсэн гэх юм одоо юу гэх юм. Хилцэл хийсэн л байхгүй ямар ч юм тийм үү? Ярилцсан л байхгүй. Санал солилцсон. Санал солилцсон байхгүй. Санал солилцсон болох нэг харилцан тохиролцох боломжгүй байхгүй гэсэн. Тэгээд тэр хоёр дахь шийдвэр дээр дахиад гаргасан. Дахиад унагцсан шүүхэд. Яагаад тэр дахиад нөгөө хилцэл хийгээгүй байна. Тэгэхээр эн чинь ерөөсөө энэ шүүхтэр унаад байгаа гэж гол үндсэн. Нөгөө их хурлынхын тогтоол нь өөрөө буруу гарцсан байхгүй юу та. Анхаасаа 100% хурааж авсан. 100% хурааж аавна гэхэл тэр хилцэл хийх гэдэг залтгүй л гарах хэрэгтэй байсан байхгүй юу. А энийг би болохоор бас сэлээгүй хилж ирсэн байдаг шүү. 2000 тэр их хурлын ажлын хэсэг анх энэ 49-ыг шалгаад дүгүлт гаргаад одоо тэр 23 дугаар тогтоолын төсөл одоо ажлын хэсгийн гишүүд танилцуулаад гэхдээ бид нэр боловсруулаагүй. Яг энэ Арднаас дараа нэмдэр сайд өдрлөө өөртөө бэлтцсэн байсан баг. Тэгээд гаргаж ирээ ажлын хэсгийн гишүүд дээр зүгээр ингээд нэг удаа уншуулаад шууд буцаагаад авчижсэн байхгүй. Тэгээд тухайн үед нь би бас тэр бол видеод протоколтой байсан. Аудио протоколтой байсан. Тэгээд би хэлсэн энэ хурааж явна гэдэг байгаа юм уу? Хилцэл хийгээд байгаа. Энэ нэг тогтоол дотор чи юм хоёр өгүүлэр яваад. Хоёр өөр зөрөлдөөнтэй. Юм яваад байна гэд. Тэгээ энэ хилцэл хийж хурааж явнаа гэж ойлгоноо гэдэг нь. За би хэллээ шүү. Одоо би ямар шийдвэр гаргах юм биш. Ямар ажлын хэсгийн нөгөө гишүүдийн ажлын хэсэгч байгаа биш. Ямар ч хэлсэн хууль зүйн наа чи алдаатай биш үү гэдгийг хэлсэн байгаа байхгүй. Тэгэл яг тэр үед бүгд л хэвээр ингэжсэн тэгэл. Тэгээ хин ийм савнд авчиж хийсэн байх. Нэг ийм. Одоо хоёр үзүүртэй зүү хин оруулсан. Нэг гүйлгэлээдэг те. Нэг юм биш та өөр хэлэлтээр харна хэлэлдэг. Тэгээ хоёр үзүүртэй тогтоол гаргуулсан байгаа зү. Тийм. Тэгээ хин мань хэл. Энийг одоо ийм зүгээр хуульч одоо нямдар сайд л мэдхгүй байв гэж. Тэ? Ямар учиртай гэдгийг би яагаад нотлохолж байгаа гэхээр намайг шүүх хурлд эрдэнтийн шүүх хурлд явж байгаа чинь мань хүн битэн очих гэдэг дээдгэсэн шүү дээ. Битэн очих. Тэгээ би ерөнхий сайдын захирамжтай. Хөрсөх сайдын. Нямдар сайдын захирамжаар биш үү? Ерхий сайдын захирамжаар томилогдсон засгийн газрын эсэмдлэгчэн төлөөлөгчөө. Очихгүй гэж байгаа бол та ерхий сайд хэлээ. Ерхий сайд одоо миний шийдвэр гаргасан одоо хүм учраас та ерхий сайд хэлжээж энэ асуудлаа шийдэв. Тэгэхээр хөрсөх юу юм? Би чиний сайд үсттэй. Тэ? Би чамд сайд ч хэлж байна. Гэдэг үсэн багхгүй. Тэгээ би үгүйгээд сүйдэн тэр хурал дээр тэр дээж өхөн захиргааны танхим хурал болгоц чинь мань үн гэсэн байхгүй. Тэр чинь хоёр итгэмцэгтэн төлөлдөгч байгаа. Нэг нь би, нэг нь сангийн аамны Ганбат. Төсөв талаасаа би бас нөгөө тоонд муу штэ, бид тооны өвш штэ. Тэгээ тэгсэн чинь нэн дээр сайд гэдэг байхгүй. Чи шүүх хурал Ганбатыг явуулаад өөрөө хэрэггүй гэж. Ганбат чинь очиод байлж чадахгүй штэ. Хуулийн хүн биш шүү дээ. Энд чи гэмтэргийн асуудал яригдчих шүү дээ. Тийм байгаа ч дээ. Ямар зоригтой ер нь ямар хоёр үзүүртэй зүв үүдүүд аа нүгэж ямар шатар нүгэдэг байгаа юм гэдэг асуулт бол гарцаагүй ба. Тэгээ энийг бол би бүгд нь хэлжсэн. Намын удирдлагч хэлжсэн. Сайд нарц хэлжсэн. Бүгд мэднэ. Би тэгэхээр дугаа байж байж яснаа яриад байгаа зүйл биш байхгүй. Би тэр доктор нь хангалттай яриад. Мэдж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо энэ яг нямдуур цайдын юу байгаа юм тодорхой хэлээд. Юу байгаа юм? Мэдгүй юу? Шатар нүгэлээ. Нүгэлээ нөө тий. Шатар нүгэлээ. Тий нүүх шалтгаан. Ер нь юу байна? Энэ нөө нэг
хүчтэй байгаа ягаад камер харахаараа байлдаад байна шүү дээ. Хэвлий юм. Камерын цаана олж байгаа яг шүүх хурал дээр өөр юм хийгээд байна шүү дээ. Тий. Ягаад тэгээд байгааг нь таад мэджил байгаа шүү дээ. Тэгээд сайхан хэлээд өгөхгүй юм уу? Enough is enough гэл ингээд байгаа манаад ч юм хэлээ л дээ. Би энэс илүү юу хэлэх юм? Ингээд хэлгээс илүү. Тэгээ яах гээд байгаа юм ингээд тодорхой юм хэлээ л хүмүүст ингээд ямар ч юм мэдээлүүдийг өгөөд энэд өөртөө дүгнэгээд хайдаг мэдээлэл одоо манайханд хангалттай л шүү. Тэгээ их хурлын тогтоолыг хүртэл зориу тийм гачин тогтоол гаргуулсан байгаа ч. Аа. Гаргуулсан юм байна л да тий. Хэн оруусан тэр тогтоолыг? Тий. Хэн ярьж ирсэн юм бэ? Тийм биз дээ. Гол дүр хийсэн биз дээ. Тэгээ яах гээд тэгээд ирсэн ингээд ингээд тодорхой яг ийм учраас ингэж байгаамаа гэдэг тодорхой тодорхой юмнуудыг сайхан танаар би бас хэлүүлэл авчмаар санагдаад байна л да. А ингээд ийм учраас хүчтэй байгаа юм байна тийм үү? Тийм их одоо ашиг сонирхлууд нэг юм ашиг сонирхлууд байна. Тэрнийхэн дагуу ингээд ингээд би одоо ухааны гүйцч одоо мэдхгүй шүү дээ. Тэр нь орцсон биш. Гэтэ би зүгээр юуг нь яриад байх хөр гарцаагүй болж байгаа процесс. Факт. Тэрний үр дагавар хэлээд байна гэж. Үр дагавар нь ийм байгаад байна гэдгийг л яриад байна шүү дээ. Хизээ нэгэн цагт ер нь л ингээд таид маань ярдгиймээ ингээд сонгуулийн өмнө ингээд залуучууд ус ярддаг байхгүй. Тэгээ таны нэг бас нэг бичлэг надад байгаа. Бас ингээд ярьж исэн асуудал байна гэж ингээд ярьж исэн нэг бичлэг. Монгол төрийн дархлааг бүрэн сулруулсан. Талцуулсан. Ийм одоо хэлбэрлүү оруулж ирж байгаа. Үндсэндээ ингээд төрийн албан бүжгнээд ихлэхээр энэ төрийн албаагч нь одоо хонцоо сэтгэлтэй болж байна. Тэнд одоо доктор сууршилтай, ихтгэл үнэмшилтэй, өмнө чухдаргаар авилгалд өртөхгүйгээр ингээд одоо ажиллах тэр хүсэл эрмэлзэл өөр устчихна гэсэн үг. Ерөөсөө л нэг хэн нэгэн гайгүй дараа нэг дарга болчмоор тийм хүнийг л ай талын олох дах цүнхийн барих тийм байдал руу энэ одоо залуучууд энэ мэрэгсэн албаа хэвчтэй түлхэж оруулж байгаа. Энэ бол хамгийн аюул. Төрийн албаа хэвчтийн юу лээ? Холбоо. Холбоо гэдэг төр юм бас байгууллага тий тэргүүн байж байгаа. Энийг хамарглан төрийн албыг одоо албаагчдыг халж байгааг эсэргүүцэж халсан гэж ярьж ингэж явж исэн. Бас нэг сонгуулийн дараа үеийн өмнө хэлв. Тэг чи 2013-аас 16 онд. 13-аас 16 онд тий сонгуулийн. 13-аас 16 оны сонгуульд ерөөхдөө. Оо эн чин би зөндөө ярьсан. Энэ бол яг миний хатуу итгэл юм шил. Одоо яг ингэ туу ихтгэл юм шил. Одоо яг хөө зүгээр би нэг инет юм ярьчих. Одоо хоёудаа маш сериозны юм ярьад байгаа шүү. Албаа байгуулалт одоо ингэ яриад би чи зургатар гэсэн чи манай аавын хамаатнууд Сүхбаатар аавч Сүхбаатар байхгүй юу? Сүхбаатар суманд байгаа манай нэг ихчлэл ярьж байна. Бүр мал дээр байдаг байхгүй юу? Хөө минь дүүдээ баяр хүргэе. Миний төчс та амар том дарах болсон юм шиг. Төрийн алба бүх төрийн албаагчтай хамгийн том дарга нь болсон юм байна шүү дээ гэсэн чи. Ёй. Өө тэгээд хүн тэгж ойлгосон манай. Өө ихч минь аач юу. Аач юу. Төрийн бас байгуулгаа гэж хэлжсэн байхгүй. Би өөрөө төрийн захиргааны байгуулгууд 4 6 10 орчим жил тамгын дарга хийсэн. Өөрөө улс төрийн намын гишүүн байсан ч тухайн ажиллаж байгаа байгууллага дээр би хэн нэгний улс төрийн шалтгаанаар ялгуурлан гадуур халах сэлгэх явдлыг өөрөө зөвшөөрдөггүйсэн. Би өөрөө үлгэрлэл хийх гэж хэдэгсэн. Өөрөө энийг ярьчаад өөрөө ийм хатуул итгэл юмшилтэй. Би өөрөө төрийн энэ захиргааны мэрэгсэн албанд 10 орчим жил ажилласан учраас юу энэ хүмүүс хаад болж байгааг би өөрөө зүр сэтгэлээр мэднэ. Хүн ажил зөвхөн мэрэгжил уур чадвар ажлын хариуцлага л асуудал ярьж байгаа. За энэ бол ийм байгаа. Тэгээд арчсан нам олуулаа байсан одоо сонгуульд ялцсан байх үеийн таны одоо эсрэг үсчээсэн, тэмцэжсэн, урдаа барьжсэн зүйл бол энэ төрийн албаа хэвчтийн асуудал. Оо би чинь төрийн алба, төрлийн алба болоо гэдэг юм чи би хамгийн их ярьсан. Тий, хамгийн их ярьсан. Хамгийн их ярьсан. Хамгийн их ярьсан. Одоо болохоор та тухайн үед бол яг хөтэ танаа нам бас нэг одоогийн шиг улаан цам хоёр багцаагүй ажилтэл те. Одоо бол танаа нам дотроо асуудал үүсээд хоёр багцсан. Одоо бол гадных намын асуудал, гадных тэр сүргүчний асуудал гэхээсээ илүүтэйгээр дотоод асуудал байгаа учраас та одоо нэг талдаа гарчаад намын хуваагдлынхаа нэг талд гарчаа. Өөрөөр хэлэх юм бол Мегон биеийн их болтынхаа талд орчоод Нямдуурч гэдэг хүнийгээ одоо энэ байгаа засгийг амуулаад ингэ яваад байгаа юм биш үү? Юу нь таны тэмцдэг аргач нь өөрөө
маргааш одоо яг энэ дээр яриад байгаа шиг хин маргааш дарга болох үед дэдэртэйгээ нэг айтайхан байж байгаад амдэрлаа бодёо гэдэг энэ зарчмаараа яваадах юм шүү. Одоо таны амдэр сайдыг шүглөөгт намайг одоо миний инхвалтын хүн гэж байгаа шүү дээ. Энэ миний инхвалтын гар хөл учраас гэж байгаа. Тий, тэр шилэл офшорын хуулмүүд гэл ингээд зөв хідэн факт ярьж. За. Нэгдүгээрт би нам дотор айд нэгэн фракц маргац гэдэг тийм байхгүй. Хоёрдугаарт фракцуу та яаж явах юм? Би 2011 оны 11 сараас 2000 хөл дарагч 2013 оны намар санжин намын дараа болсон санагдчих шүү. Би Батуулд инг төвшин гэсэн хоёр намын дарагын зөвлөх ашижсан үлэрч. Ашижсан. Мегомбын инг хөл намын дараа болоод би ажиллаа гэж хэлсэн. Намын дарагын зөвдөхөө гэж хэлсэн. Би тэр хүний фракцийн юм биш байгаа ч гэсэн. Бишсэн бол энэ ч яах яа, юу гэж бодох вэ? Би биш л байгаа ч гэсэн. Хоёрдугаарт би Мегомбын инх бол намын дарга болоод би намын баг хурлаасаа хөгжижсэн. Эсэргээрээ байгаа ч гэсэн. Би өөрийнх нь фракцийн хүн бол энэ ч эсэргээрээ нөгөө намын баг хурд муралдаа оруулах хэрэгтэй гэж үздэг. Үгүй байгаа ч гэсэн. Би дэд сайд болохдоо Мегомбын инх бол намын дарагтай огт уулзаагүй. Би уулзах гэдэг хүсэл тав хүлээж авав. Дэд сайд болоход манай намын үдирт зөвлөлч одоо хамгийн арчилсан шударгаар өрсөлдөөсөн шүү дээ. Хамгийн багадаа хоёр хүнийг үдирт зөвлөлийн нууц санал хураалтаар оруулж өрсөлдөөсөн. Дэд сайд нарыг 31 үдирт зөвлөлийн гишүүнээс би 29 одоо манай сангийн дэд сайд булгантая бит хоёр үдирт зөвлөлийн 31 хүнээс 29 гишүүний саналаар хамгийн өндөр оноо одоо санал авч нууц санал хураалтаар дэд сайд болж исэн. Тэр дараа нартаа ч уулзж байгаагүй шүү дээ. Одоо тэтэ тэргүй та энэ 2020 оны улсын хурлын сонгуульд өрсөлдөнөө. Өрсөлдөхгүй дээ. Тийм үү? Мэдхгүй. Яг хөө тэр тойрог авахын тулд та нэг одоо нэг энэ чинь бас нэг лобби үүсэн шүү дээ. Одоо бол хин нэр дэвшгүйгэн шийдэхгүй намын дарга шийднэ. Намын дарга бол намчин дотор хоёр хуваагдсан байгаа учраас энэ чинь бас нэг хүч тий? Тодорхой нэг хэсэг нь хуваагдлаа ингээд ямар нэгэн намаа дэвшүүлээд байдгийг. Одоо энэ дэвшэх гэж байгаа энэ нэг яг өөршөөс сэтгэв. Тэгээ. Сүүлд нь яг өөршгөөс бодно. Энэ ингээд нэг юм дэвшэх гээд байгаа учраас энэ ингэж байгаа гэж. Яг өөрөд тэгдэг байхгүй. Тэг хүний яг би бол яагаад ингэж шүүмжлэл яриад байна вөхөр? Дэд сайд болоод одоо бямц сайд надад юу хариуцуулсан гэхээр хууль зүйн бодлого гадаад харилцаа гэсэн хоёр асуудал хариуцуулсан байхгүй. Хууль зүйн бодлого гэдэг бол одоо хууль тогтоомжийн төслийг боловсруулах болох асуудал гадаад харилцааны асуудал. За гадаад харилцаан дээр бол би бол 2 жил ажиллахдаа хууль зүйн дотоод хэргийн яамд одоо 4-5 гадаад улс орнуудаас гадаад улсын байгууллагатай хамтарсан 4-5 төсөл нийт дүнгээр 20 орчим тэрбум төгрөгийн буцалтгүй зээл биш шүү. Буцалтгүй тусламжийн төсөл авчирсан. Одоо жишээл энэ хүрээнд улс орон даяар гэр бүлийн үчирхээлд өртсөн хүмүүсийг нэг цагийн үйлчлэгээний 10 байр баригдсан. Ашиглалтанд орсон. Хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн 5 хамгаалах байр баригдсан. Баригдана одоо аз үйд магны төслөөр. Тэр олон төсөл ярьж байна. Жилдээ Оросын холбооны улсад би засгийн газрын шугамар биш шүү. Зөвхөн хоёр яамдын хоорондын шугамар. Жилдээ 150 оюутныг тэдний зардлаар сургаж байгаа. Сурагч болон цагдаа тусгай албаагчтай. 150 орчим. Хоёр жил 300 орчим. Миний асуултанд яг ямар холбоотой вэ? Тэгээ би яг гол бодоод яваад байгаа юм юу байхгүй юу? Яндар цаад 2008-аас 12-нд цаад болохдоо хууль зүйн бодлогын чиглэлээр дорвитой ерөөс юм хийгээгүй. Хууль тогтоомж ерөөс боловсронгуй болох санаачлах чиглэлд хэмээгээгүй. 10 жилийн өмнө. Засгийн газрын 2016 оны мөрийн хөтөлбөрт засагдлын бодлогын 1-дүгээрт өмчийн харилцааны эрх зүйн орчныг боловсронгуй болгоно. Хуулиуд дотоод хэргийн яамны үйл ажиллагааны 4 жилийн гол асуудал нь бизнесийн эрх зүйн орчныг боловсронгуй болгоно гэдэг зорилт мөрийн хөтөлбөрт тавьдсан. Энэ хүрээнд 2 жил боловсруулад бэлэн болцсон юм олон хуулиуд байна. Би зүгээр зах тухаас нь хэлээ. Жишээлбэл төрийн өмчийн тухай хууль. Одоо манай улсад хамгийн их авилга болж бүтэхгүй бүх юмний уг үндэс нь энэ болсон. Авилгатай тэмцэх газар сүүлийн 6 сард
11 их найди хохрол төрийн өмчтөр гарсан гэж ярьж байна. Төр маш хөмчтэй байна. А төрийн гэж нийтийн нэг тийм эзэнгүй өмчтэй. Төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой компани бол. Компани бол. Энэ Эрдэнэс 5 толгой. IPO гаргая гэдэг. Эдгээр зохион байгуулалт нь яаж явах юм бэ гэдэг хуулна. Энэ хяналтгүй байна. Тэр намчид сүнхчид хүмүүс нь хяналтгүй тэр төрийн өмч компани чинь хувийн өмчийг зарцуулж байна. Төрийн өмчт компаниуд 2016 онд 10.5 их найдын өртөө байна гэж. 10.5 их найд. Хүн болгонд 3 сая төгрөг өгөхөөр Монгол улс юм. Ийм хөртөө болгоцсон. Энд хамгийн гол авилгал чи энд байна. Энийг засахгүй байна. Хяналттай болгоё. IPO гаргая, хөгжий. Гэдэг хуулийн төсөл. Орон нутгийн өмчийн тухай хууль. Орон нутг чи яагаад бие даач хөгжихгүй байгаа юм? Өмчгүй учраас. Бид нар утаа ярьж байна. Нийтийн тээвэр ярьж байна. Замын төвжирэл ярьж байна. Хог ярьж байна. Энэ улсын их хурлын шийддэг асуудал биш. Энэ орон нутг нь өөрөө шийдэх ёстой. Орон нутг ямар чигүүргээр ямар өмчтэй байх уу гэдэг асуудал чинь орон нутгийн өмчийн хуулиар нь шийдэх ёстой. Шашин сүмийг чи болохоо үйлсөө. Улс орон арт түмэн дайцдаг, хоорондоо мууцдаг, хагардаг гол юм чинь шашин. Мүүн зүүнгээл зүгээр яриа шуугаал өнгөрдөг. 93 онд батлсан хуультай тэрнээс хойш урсгалаар нь хайцсан. Улс орон чи эзлэгдлээ. Оюун санаагаар. Энийг зохицуулахгүй мө? Чи хуулийн юмны эхлэх асуудал байдаг шүү дээ. Хүний итгэл биш зүйлийг зохицуулах гэж байна. Үндсний аюулгүй байдлын зөвлөл энэ хуулийг боловсронгуй олгоо гэд чиглэл өгсөн. Яг хэрэгжүүлэхгүй бол. Харт амгийн асуудал. Монгол улсад харт хавдар болсон. Яриа л. Энтэй ганцхан шоронгийн аргаар тэмцэхгүй. Төрөөс энийг урдсан сэргийлэх. Өвч нийгэмчлэх. Тэр зохион байгуулалтын хэвшинчтэй байгаа гэмтрэхтнүүдийн чинь яг гол эддгийг нь илрүүлэх. Энэ чинь дандаа нууц мөрөн шалах ажиллагааны дүүд. Гэрчийг хамгаалах хэрэгтэй. Мэдээлэгчийн аюулгүй байдлаа ялаас чөлөөлөх хэрэгтэй. Олон арга хэрэгслүүдээр энтэй тэмцэнэ. Тэр харт амьг татж байгаа юм чинь цагдаагийн газар өөрийгөө хилчилж ирдгүү юм аа. Энийг тэмцдэг сэтгэл зүүн төрийн бас байгууллагуудын хүчийг ашиглах хэрэгтэй. Энд санхүүжилт гарах хэрэгтэй. Нэг ч төвөр гаргадгүй юм аа. Энтэй тэмцэх хэрэгтэй. Иж өөрөө цогцоолон шинжлэх үйл. Реформ хийх хэрэгтэй. Сая бол 25 дээр ярихдаа ер нь хуулийн боловсронгуй шаардлахгүй ухаан юм ярьж байгаа. Өөрчлөлт тийм байхгүй. Тийм байхгүй. Ашигын төлөө бас төрийн бас байгууллагын хуулийн төсөл. Ерөөсөө энэ реформуудыг явуулахгүй байгаа байхгүй юу? Яагаад энэ бэлэн болцсон, жилийн өмнө бэлэн болцсон төслүүдийг дараад байгаа даа? Энэ яагаад дараад байгаа? Уу харин яагаад дараад байгаа? Уу та юу гэж бодож байгаа юм? Одоо энэ тодорхой мэдээлэл үзэгчдээс ойл асуухгүй төрөөсөө үзэгчдээс л асуугаад байгаа юм. Хэлээ явуул та. Яг яагаад таа? Одоо энэ төрийн өмчт компанийн хуулиуд явчвал энэ хүн чинь төрийн өмчт компанид тэр тэз дөрв дээр анх хоёрыгаа тавиад тэнд бараа шахаа Эрдэнэ төвлөрд таньдаг хүн миний хүүхэд байгаа шүү гэж чатгаа болчихно шүү дээ. Тэр юм чи байхгүй болох гэдэг шүү дээ. Тэгж бодд тийм үү? Би одоо гайхаж шин нэрээ. Тэгээ нэг хүн ингэ төрийг бариад иж болтгүй юм байна. Тэгээ энэ реформыг явуулахгүй байгаа учраас би хилээд байгаа байхгүй. Яагаад би энийг яриад байна вөхөр? Энд би охроод байгаа юм юур байхгүй. Би ажиллаа өгснөрөө биш би охрохгүй. Тийм одоо арчаагаа алдсан зөвхөн нам төрөл явж ийж би нэг ажил амьдралтаа болж ийж амьдралын кафе авдаг хүн биш. Зүгээр айтайхан чөлөөтэй амьдар чинь илүү гэр бүлтэйгээ ойр харин энэ боловсруулалт би чи гэр хүүхдээ цаг гаргаж чадахгүй харин хөндөрсөн байсан. Сайхан байна. Ингээд ийм юм үзүүлж байна. За ийм юмдыг зөксөд байгаа учраас үнэхээр эсэргүүцэхгүй яах юм бэ гэж нэг талтаа зөв. Нөгөө талтаа нэмдур цайтай санал нэгдэх зүйлүүд юу байна гэхээр таны мэдээллүүдийг хараад байхаар харагдаад байгаа юм л да. Төрөний бичлэгийн талаар эргээд хойлоо ярина. Энд нэг бичлэг байгаа. Таны бас яриа. Газар авахыг бол зарим зүйл дээр бол тодорхой авахсан хэрэглэх хэрэгтэй гэж үздэг. Зарим зүйл дээр бол тодорхой авахсан хэрэглэх хэрэгтэй гэж үздэг. Шил авилгын хэрэгтэй. Тодорхой том толгой авилгачдаг бол Монголын төр бас цаазаар авахын шаардлага байхыг би үүсэхгүй. Би бол бас энэ хийх хэрэгтэй гэж үздэг. Тэгэхгүйгээр зүгээр энэ толгой хилээ хүний эрхинд яриад
энд арчлал яриад энд бол хэрэггүй. Цаадаар их ялыг сэргээх нь Монгол улсын олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээсээ нэгдсэн хүний эрхийг хамгаалах чиглэлд гаргасан төвчлээс ухарсан алхам болох бөгөөд Монгол улсын олон улс дахь нэр хүндэд муугаар нөлөөлж Монгол улсын дотоод болон гадаад бодлого тогтворгүй гэх ойлголтыг баталгаажуулж Монгол улсад итгэх итгэл олон улсад улам бүр гуурхаас гадна нэгдсэн үндэсний байгууллага Европын холбоо зэрэг байгууллагаас манай улсын эдийн засгийн үндэсний аюулгүй байдал гадаад харилцаа нөлөөлөх 20 арга хэмжээг авах сөрөг үр дагавартай. Энэ одоо байж гараа асуултаа асуучих. Энэ хараа одоо ингээд таны нэмд орч сайд нэр дэвшгэж байгаа маа гэж хэл хартахаас хэлхээс өөрөөр авахгүй. Сэтгүүл шүд нэр хартахаас өөр арга байхгүй. Сонгуулийн өмнө та нэг юм ярьдаг. Төрүүний төрөмс байгууллагатай байх та тий. Төрийн албаны томилгооны тухай ярьлаа. Халддаг байдлын тухай ярьлаа тий. Өөр юм яриагүй шүү дээ. Гэтэл одоо миний байр суурь өөрчлөгдөв шүү дээ. Тэгэр л юм шүү дээ. Гэхдээ тэгээ одоо яагаад танаа сая жишээлбэл 16 оны сонгуулийн үр дүнгээр маш олон халаас илгээ хийгдэх та бол тэрнээс хойш энэ талаар байр суурь илэрхийлсэнийг би хайгаад л болоог. Яамандаа Яамандаа бол ямар нэгэн устрын шалтгаан дээр Яамандаа та энэ зөвхөн нэг ямыг яриаг бай тухай үед. Тухай та төрийн албан хаагчны гэж ярьсан. За нэгтгэн. Ингээ яриаг. Байдал бол хэвэндээ баа, тий? Ардын нам бас халаас илгээ хийсэн. За энэ асуудал цаазаар аавна аа гэсэн. Энэ чинь тухайн үед их яг энэ авилгын хэрэг олонний анхаарлын төвд байх үед та ярьжсэн. Энэ хүмүүсийн энэ хятад шиг ингээд арга хэмжээ авалтаа авахгүй байна. Дараа нь та өөрөө албан тушаалд очисон. Үнэхээр энэ чинь манайха өөрөө ийм олон улсад ийм байл. Үнэн бодит байгаа байр суурь хэлж байгаа. Ингээд сонгуулийн өмнө ба дараа дандаа ярьдаг юм чинь өөр байгаа учраас энэ сайт чинь бас энэ сэтгүүлч нар чинь хартахаас яах юм. Ягаад ингээд хувраад идэв ер нь та нарын яриа? Би бол тэр сүүлийн ярилцлагаар бол нөхөр инхвирийн хувийн байр суурь илэрхийлдэг. Би Монгол улсын хууль зүйн дотоод хэргийн дэд сайд яг цаазаар авах ялтай холбоотойгоор асуудал дээр ерөнхийлөгчийн гаргасан санал дээр хууль зүйн дүгнэлт өгөх засгийн газрын ажлын хэсгийн байр суурийг илэрхийлж байгаа. Өөрөөр хэл энэ бол Монгол улсын засгийн газрын төрийн албан ёсны байр суурь. Энэ миний хувийн байр суурь биш. Зөрчилдөжсэн байна тийм хоёр байр суурь чинь. Ер нь дотроо энэ аа энэ буруу штэ гэж бодож үнсэн. Тушаалтны байр суурь. Өмнөх нь миний хувийн байр суурь. Тийм. Юу нэг хувийн зөрчилдөөнтэй байдаг уу те? Өмнөх нь миний хувийн байр суурь. Би хэрвээ та анзаарах юм бол ингэж хэлж байгаа. Тодорхой хугацаанд А би бол тухайн үед юу гэж бодож ирсэн гэхээр би ийм өршөөлийн хууль гэдэг шиг нэрүүгөө үлд яг нэг жилийн хугацаанд үйлчлэх хууль гаргая гэж би өөрөө бодож ирсэн. Хэрвээ над боломж олгвол би шууд одоо ч тэрийг ярина. Нэг жилийн хугацаанд хууль гаргаад заа авлигч та өнөөдрөөс эхлээд ийм хэмжээний авилгал авах юм бол тэгээ та ажиллахдаг юм бол энэ нэг жилийн хугацаанд цаазаар авах гэж үүчлээ шүү. Тэрнээс цааш хэтрүүлэхгүй. Би энийг хоёр шалтгаанаар хэлжсэн. Нэгдүгээр нь ерөөсөө энэ бүр айхаад байгаа дөжрөөд хилээд ахт далын шүү, сэлэн дэшүү гэдэг ах чинь өдөр тутам авилгач баригдаад байгаа зүйл. А энэ ер нь нэг дохио өгсөд хатуу бүр сануулга өгсөд юм хилмэгдүүлэлт бол цаазаар авах ялтаа гэдэг. А тийм үч хилмэгдүүлэлт болчихгүй гэдэг болгоомж надад байсан учраас би тодорхой хугацаагаар энийг хэрэглэхгүй болохгүй. Тодорхой хугацаанд дотор чинь хилмэгдүүлэлт болоод үргэлжлээ явчихна. Тийм учраас би бол бодохтаа бол нэг жил гэж бодож байсан байхгүй юу? Бүр нэг жилийн хугацаа өгөөд нэг жилийн хугацаа өгье. Ерөөсөө уучлаар болно шүү. Энийг бүр нэг хатуу сануулга өгье гэж. Тэрийг үүсэхгүй гэж би яг хэлж байгаа. Энэ байр суурь одоо ч хэвэрэн шүү. За энэ тэгвэл тэр одоо нөө төрийн албаны томилгоо ардын намдэр болсон юмнуудыг яагаад шүмжлэхгүй байгаа юм бэ? Яг үннийг хэлэхэд одоо би төрийн алба төрлийн алба болоо гэж жагсаалт үйлээл арцсан намынхныг зарлаа л явж ирсэн. Тэгээ одоо энэ өөрийнхөө намынхны жагсаалтыг хараад өөрөөсөө яах одоо би нүүрэх газар талахгүй шүү. Таны нүүрэх явах та таны зүгээр хэллээ. Манайхан дээрдж байгаа юм байхгүй бүр төрлийн алба болгоод хамаатан садан одоо ингээл тий мэдээлүүд гараал ш. Одоо би ич чинь одоо өөр юу гэж хэлэх вэ одоо би ич чинь ш. Одоо өөрөхнөөс ич чинь би. Та ингээд тав тэр ярилцсан нэлээд сунжирч уртуудаа явлаа. Тэгээ танаас бас мэдээлэлд сонирхолтой мэдээлүүд бас олонний нэг хүртэл болоог мэдээлүүдийг та бас хэлэх шиг боллоо. Тэгээд нэг зүйлийг захимаар байгаа юм. Одоо энэ үндсэн хуулийн
нэмэлт өөрчлөлт гээд бид нар бас энэ түүхэн он цаг үед явж байна л да. Үндсэн хуулиндээ бас нэмэлт өөрчлөлт оруулад тодорхой сансан зорьсондоо хүрч чадаагүй ч гэсэн ямар ч байсан үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн. Залуу хуульчид хоорондоо өдөр болгонол бараг уулзаж энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг ард нийтийн санал болгохоор ямар ч явуулаа гэдэг юм түлхэцгийг өгөөд ингэ залуучууд нь ингэ явж байгаа. Нэг залуу хуульч нь болохоор одоо ингэ нэг хүнтэй хуучин сайдтайгаа ингэ маргааны төвшөнд явж байгаа. Тэгээ энэ нэг энэ үндсэн хуулийн асуудал дээр та бас нэг залуу хуульчийн хувьд хууль зүйн сайд дэд сайд байсны хувьд өөрийнхөө байр суурийг илэрхийлж энэ залуучуудтай уулздаг юм уулзсан нь ер нь яг хүн хуульчдын нэгдэл байгуулад хүртэл өөрөө зохион байгуулад идэвхтэй байр суурьтай явж байгаа шүү дээ. Ер нь үндсэн хуулийн өөрчлөлт ямар яах гэж хийдвэхээр том утгаараа шин том реформ хийх гэж байгаа. Одоо өмнөх үе одоо энэ юм чинь бол болоо. Үзлээ харлаа тийм. Одоо болоо. Тэгээд одоо цоо шинээр хандлагаар алхна гэ энийг шинэ хүмүүс хийдэг. Өөрөөр хэл өмнөх хүмүүсээ гой хүнцэтгэлдээр тэтгэврт нь гаргаад дараагийн үе явчих гэж үндсүүлээ өөрчлөлт хийдэг шүү дээ. Хуучин хүмүүс шинэ үндсүүл хийдэггүй. Шинэ хүмүүс хийдэг. Тэгжээ хүлэн зөвшөөрөгддөг. Тийм учиртай. Тэгээ одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтөө та бол өөрчлөлт гэж хэлэхгүй мэн тий. Хуучин хүмүүс хийсэн учраас болохгүй байгаа юм байна. Хуучин хүмүүсээс учраас хүлэн зөвшөөрөхгүй байгаа зүгт. Ард нь хүлэн зөвшөөрөхгүй байгаа зүгт. Тэгвэл ард нийтийн санал сулгын интер дээр бол та эсрэг байр суурьтай л байна тий. Ард нь хүлэн зөвшөөрөхгүй байгаа зүгт. Юу хийчвэ гэдэг тэр дотор гайгүй гайгүй юмнууд зөндөө байгаа шүү дээ. Тэр нь биш зүгээр хин хийчвэ гэдэгт нь харшилдаал дургуцаад байгаа шүү дээ. За зэхэр тэр хүчин чухал хүчин зүйл байгаа зүгтээ. Хүлэн зөвшөөрөх гэдэг чинь. За. За ингээд цаг маань тулсан та бүхэн зөндөө өргөн хүрээнд ярилцлаа. Дахиад үндсэн хуулийн асуудал таны саний над төсөлбөрөөр байж байгаа хуулиудын асуудлыг зөндөө ярилцах сэдвүүд байгаа. Байна уу гэн. Данс цагт маань багтахгүй ингээд ирж мэдээлэл өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Зөвшөлтэй улаан баал нэвтрүүлгийн маань ярьсгын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дараа нэвтрүүлж байна.